Өнөөдөр дава гараг Улаанбаатарт 21 цаг болсон байна. Цензургүй яриа нэвтрүүлэг эхлэхэд бүлэн боллоо. Манай өнөөдрийн зочноор хүн бол өрөөлийн нутагт тагсч яргаж өөрийн нутагт мутан жаргадаг гэдгийг ойлгох ёстой. Хорондоо та хайртай юу? Гэхдээ та ямар сонирхолтой асуулт юм бэ? Рин далба хүний газар хийсэж яхих хараад дил өрнөлөмс гардаг. Эх орны хөдлөө хийж байгаа одоо өвчүү хүн бас нэг хэсэг юм болов уу гэж одоо би боддоо шүү дээ. Өвчүү хүн гараа махтан тий. Боловсрол гэдэг бол зүйл бол зөвхөн мэрэгжил эзэмшигтэй техээр хэмжигдэхгүй. Хон бүд та хүмүүсийг яаж авардаг вэ? Гараараа авардаг юмаа гэж үгэд. Адс тавиад аварчихгүй гэсэн. Муу юм хичлээ. Улам муу болт юм бэл. Хинэч тэнийх санжийн баярлого. Хоёр жиг болоод ажиллах хэрэг гэж байгаа хүнтэй хэн өрсөлдөх вэ? Цонгол монголч байхгүй болсон. Цэртэн ордгоо юм. Хэд вэ? Наадах чинь өсрэл 500 үлдээ. Зарим шүүгчийн данс нь сая доллар байсан шүү дээ. Манай улсын хүндэт авилахстай явах газаргүй болсон. Энэ амьдтай цэвсэн гэдэг чинь мөнгөтэй үнэтэй тэмцэж байгаа юм. Гэхдээ бид нар хизээч бизнес, хувийн бизнес ажихуй ажид хийж байгаа юм. Орон мэнд үзэгчдээ өнөөдөр даваа гараг Улаанбаатарт 21 цаг болсон байна. За манай өнөөдрийн зочноор ерөнхий сай басан хэлтэй бүрэгдээ ирээд байна. За танд орон мэнд хүргье. За орон мэнд хүргэе. За Улаанбаатар хот сүүлийн өдрүүдэд их хүйтэн. Хүйтнээ дагаад мэдээж айлууд гал түлээд утаа ихтэй. Улс төрийн утаа бас маш өтхөн. Манам бүр харагдхаа болсон нэг иймэрхүү дүрхтэй төр засгийн байдал докторгүй. За та бол одоо энэ 29 жил гэж хэлж бол Монголын улс төр зүтгэсэн улс төрч хөө. Таны харж байгаагаар Монголын төр өнөөдөр ямар хөө байдалд байна? За та өхн өрөө нам болон айлтхыг. Цогт Монголын төр байна уу байхгүй юу гэж би харж байгаа. Өнөөдөр байдал. Эдгээр өнөөдөр улсын хурл гэж байгаа боловч энэ ард түмний өмнө тулгараад байгаа энэ одоо хүүтэн нойт нөхцөлд авч хэрэгжүүлж байгаа дайчин, давшингууд, далайцтай ямар ч ажил алгалтаа. Ерөнхийдөө нэг тийм маргааны байдалтай явж байна. Гэхдээ би энийг харахтаа Монголын төрийг ямар нэгэн намынхан буруу гэж харахаа болцсон. Өөрийн процесс дундөр явсан хүн учраас за энэ бол зүгээр Монголын төрөөр тоглодог ээлж тоглолтууд явж байна дээ л гэж харж байгаа. Тэгээ энэний үр дүнд хин хохирдгоо гэхэлэр нөгөө л өмнө өнөсдөг бензин шатхуун өргөн хэрэглэний бараа таваар тэрэн дотор одоо нүүрс ярьж байгаа юм байна мөдөө. Нүүрстэл мантал байх шиг байна. Ард түмний хаймжиргаа энэ үл долоон буудын должимэгийнх 5 тонн нүүрсээ 200 мянган төгрөгөөр аваа сая төгрөгөөр өвлжих юм уу? За тэрний хямдхан шиг 500 мянгаар өвлжүүлэх юм. Энэ бараг одоо төр засгийн ч ажил биш болчих шиг байна. Тэр ч хамаагүй болсон. Бүр хамаагүй болсон. А харин коксчхан нүрсээ хэдээр зараад хэдийг яаж өхөө авах уу гэдэг л зис алт гэсэн асуудал энэ томчуудын цодооны сэдв юм уу да? Ерэнч тэгж явж ирдээ одоо ирэх харахад. Өмнө нь Ардын нам 72 суудл авч лээсэн. За 16 оны сонгуулиар 65 суудл авсан. Энэ нам олон суудл авах тусмаа хоорондоо нэхтэрдэг нэг юм тий битүү хатуу болдог. Тим нам гэж бодчихлээ л да. Гэтэл одоо бол тийм биш болчихжээ. Хоорондоо ингээл хаграал үзэлцэл ингээл байгаа харагдах юм. Энэнд хүрэх гол шалтгаан юу юм бэ? Ер нь би их гүнзгий мэдхгүй. Гэхдээ ингээд сүүлийн нэг 10 жилийн байдлыг Монголын улс төрийн байдлыг авч үзэх юм бол альч нам нь гарсан тэднийг хооронд нь талцуулдаг, хагаралдуулдаг ийм технологи, ийм үйл ажиллагаа яваад хэрэглээд сурчихсан ба. За ардчсан намын үед бол бас зовлонтой өөрхий 96-аас 2000-аад нэг засаг барьад тэгээ нэг хоёр чөлөө гуравт засгаа солицсон тэрнээс хойш мөө нэртэй луу данс тавлцсан. Тэгээ сая
намайг намын дараа өрөнгөө сайд байхад бас тэгсэн шүү дээ. За энэ ардчилсан нам чинь гарч ирэхээр засгал чаддгүй ма. Эднийг нэ засгал чаддгүй гэдгийг л харуулчихъя гээл хүний өөрийн гү зүтгсээр байгаа л хоёр засаг солилоо шүү дээ. Би тэгээ бас ардын нам дээр жаахан гайхсан. 60 хэдүүлээ юм чинь жаахан бат суурьтай, тогтвортой ажиллах юм болов гэсэн. Бас л тэгхгүй байнал те. Тэгэхээр энэ бол нэг аль нэг нам хэдэн суудл авсан авсандаа биш. Сүүлийн 20-30 жилд Монгол улс төрөө тоглодог ийм бүлэглэл, ийм одоо газрын дорх баялагын одоо эзэд бий болсон байна. Монгол ард юм биш. Тэгэхээр тэрийг л булаацалдаж нуталцж гин гэсэн үг үү? Би бол тэрийг л булаацалдаж гин. Тэрний булаацалцаарч ирсэн юм байна. Өнөөдөр тэгээд тана намынхан одоо хонхын цогц сайхны хөшөөнд цэцэг өргөлөө. За энэ өдрүүдэд Монголын арчилсан холбоо байгуулагдсны 29 жил юу арчлын төлөх намууд нэгдсэн өдөр бас тохиох шиг боллоо. Таван нам нэгдсэн тий. Тэгээ харамсалтай байгаа байхгүй юу? 29 жил зүтгэж зүтгчээд 29 жил бид нар үнэмшээл амьдраад байсан чинь энэ зүгээр л мапын тогтолцоо байсан байгаа байхгүй юу? Одоо та тэгж харж байна уу? За яг бүтэн 29 жилийн ч бас үгүйсгээд яах вэ? Ерэн зүгээр 29 жилд болвол монголчуудын хувьд бас олж авсан олтууд бий. Энэ бидний 29 жилийн өмнө эхлүүлсэн энэ ардчил гэдэг байгаа, ардчилсан хувьсгал гэдэг байгаа. Ард улныгаа бас нэг ингээ боломжийн хэмжээнд амжилуулчих гэсэн тэр зорилт үндсэндээ гажуудсан. Тийм ч учраас өнөөдөр арчил ихээс илүүтэй гажуудсан арчлын тухай ярьж байгаа. Арчлыг яаж гадуулсан гэхээр, гажуудуулсан гэхээр ардын намын нэг хэсэг, ардчилсан намын бас удирдлагын нэг хэсэг нийлж өөрийн эрх ашгийг аль аль намдаа тулгадаг, цаашлбал ард түмэн тулгадаг л бас. Одоо ер нь ууц шиш болчлаа шүү дээ. 2016 оны 4 сарын 4-ний өдөр таанх шудраг усын хонгил гэдгийг манай улсад бий болгосон. За тэрийг үл элбэг дэрж гэдэг хүн зохион байгуулсан, бүтээсэн. За үгэнд орохгүй дургуун өргсөн болгоноо тийшээ хийж ар гэрийн ахトゥ найз нөхдийн хуулийн байгуулгаар дарамтлуулдаг гэж та мэдгдснээс хойш 2 жил өнгөрсөн байна л та. Өнөөдөр одоо энийг улсын хурлын гишүүд ярьдаг болжээ. Тэгэхээр энэ одоо үрдүнд хүрж яваа гэж болох уу эсвэл хүрэх гэж явна гэж ойлгох. Шудраг усын хонгил гэдэг юм бүгд хүлийн зөвшөөрчих шиг боллоо тийм үү? Тэгж байна. Ер нь бол ярьж байна мэгд. Энийг нураахын тулд яг яах ёстой? Та бол шудраг усын хонгилыг дистратагаар маш их тайлбарлсан сошиал ертөнцид. Одоо энийг яаж нураах юм? Элбэг дэрж инхулт гэдэг хоёр хүн байгуулсан гэдээ та тэгдэг байгаа шүү. Яг энэ шудраг усын хонгил гэдгийг чинь би нэг ухаантай мэрэгэн зэтсэндээ хэлсэн юм биш. Маш олон залуу хүмүүс, за залуу хөгшин гэх юм байхгүй. Миний орчин тойронд байсан маш олон хүмүүсийн амьдралыг эднэр болвол эднэр байхад элбэг дурж Мэйгомбын кол хоёрын бий болгосон энэ хонгил бол сүрүүлсэн. Маш олон хүүхдийн нус нулимс, ээж аавуудын нус нулимсаар тоглосон. Тэрний чинь би өөрөөр 2-3 жил тэр дундуур нь явчихад тэгээд 16 онд гарч хэлж байгаа юм л да. 2 3 биш 4 5 жил явцсан. Тэгээд бүх юм ин үзээ за эдгээр бол нэг ийм хонгил бий болгосон юм байна. Энэ Монголын нийгэмд бол хүн өөрийнхөө санал бодлыг хэлэх нь хориотой болсон юм байна. Өөрсөлдөж магадгүй хүнийг бол ингэж алддаг юм байна. Хавь ойрхныг ингэж сүрүүлдэг юм байна. Хүний ам амьдралаар ингэдэг юм байна. Зохиомол хэрэг үүсгэдэг юм байна. Шорон амьданд хийдэг юм байна. Тэгээ бүр сүйдээ яад гэхэлэр шүүхэн өмнө аваачиж яагаад манай элбэг дурж инхулт хоёр хүний амьдралэр дэнчин тавьж тоглоддог юм байдаг юм харсан. Одоо хамгийн наад захын жишээ бол манай засгийн газар удаа ард иргэд хэлэн дээ. Гөнийг жоохим хийч хэмсэн гэж зүтгэл явсан шүү дээ. Тэгэл 200 сая төгрөгийн үнэтэй байгаа нүүрсийг нь 80 сая төгрөг болгож 7 буудлын должин эмээ нэг өвөл сая төгрөгөөр өвлчихүү 500 сая төгрөгөөр өвлчихүү гэдэг сонголт хийж ард түмэндээ 500 сая төгрөгийн хэмж өгсний төлөө ерөнхий сайдын зөвлөх ганц хэв барьж гэж. Тэгэхдээ тэр нь ганц хэв биш. Энэ нөгөө ерөнхий сайд алтан хуйгийн нэр хүндийг л унгах хэв. Энэ засгийн газрыг л унгах хэв.
Тэрний тулд энэ алхам хийсэн. Замд нь чи хичнээн олон залуучууд шорон гэнэ суугаа. Тэр мөнгөнд туяа 30 хэдэн сая төгрөг дараа нь төрөөсгүй. Яагаад төрөөс? Тэрнийг хийсэн хүмүүс яагаад хариуцах хүлээхгүй? Ямар их мөнгөтэй манай засаг хүнийг ис хэрэгээр хийчихэл 30 хэдэн сая төгрөг оо заа. 6 сар шорон суулгасан юм өгч өгч. 38 сая төгрөг. Тийм одоо юу гэсэн үг вэ? Тэгээ тэрний хийсэн хүмүүс нь яагаад одоо өнөөдөр хүртэл энэ хонгол дотор ингээл дахиад дараа дараачих өчнөө бизнесмен а өчнөө олон хүний шорон гиннгаар айлгаал ингээд сууж идэг. Тэгээ яах ийм олон сая төгрөг Монголын төр төлөө сууж явах юм уу? А энэ хонголын гар хөл болцсон, энэ хонголыг байгуулсан, энэ илбэг дурж энэ хултай хариуцах тооцдгүй юм. Энэ хоёр яагаад энэ хонголыг байгуулах болсон юм бол? Тэгэд яагаад тэрэн луга гимгүү хүмүүсийг авчиж хилмэгдүүлдэг болсон юм бол? Ерөөсөө л Монголын баялагын төлөө энэ хэдл байлддаг юм байна гэдгийг ойлгосон. Манай засгийн газар 2 жил орчим ажиллахад яг бай би чинь бас ингээд ерөнхийлөгч илбэг дорч та тийм үү? Их хурлын даргаын колдтойгээд бас ойлголцоод явахыг хичээлгүй яах вэ? Хүн хэн нэгэнтээ мөчөөр хөхтэй биш Монголын төлөө, улс орны эдийн засгийн төлөө, хүмүүсийн ах хэмжрийн төлөө би юм хийчих гэж бодсон. А гэтэл энэ нь газрын дурх баялаг болохоор л хүнийг шахаад байдаг. Өчиг нөхөр тэр оюу толгоо. Өчиг нөхөр тэр 5 толгоо. Өчиг нөхөр илбэг дорч битүүр хооронд нэг ерөнхий сайд болсны дараах эрдэнтийн тухайн яриа болсон юм. Та хоёрын хооронд. Битүүр хооронд. За. Тэгээд надад юу гэж хэлсэ гэхээр Алтайгаа чи бусад ажиллаа хий. Би эрдэнтийг хариуцнаа л гэж хэлсэн. Тэгэхээр ингээл Монголын газрын дорх бүх баялаг дээр л эднэр эзэн суух. Эзэн суух хүслээ гүйцэлдүүлэх нь бол энэ бүх юмыг зохион байгуулсан юм байна. Тэгээд тэрэнд нь одоо над чи нэг үгэнд нордгүй хүн байгаа шүү дээ. Бас энэ чинь ингэ шийдэхгүй ингэ шийдвэл яасан юм? Арай олон хүний хашиг зохицуулал шийдэж болдгоо юм уу? Ингээ хэлнэ дээ. Тэгэхээр а энэ их олон юм ярддаг. Нөхөр байгаа, үгэнд ордог нөхөр байгаа. Шоронд хийнэ. Гэхдээ чи зүгээр явж байгаа ерөнхий сайдыг яаж шоронд хийдэг юм? Хэрэг үүсгэнэ. Нэг ойнгоо шиг гарсан юм сонссон байх нийлүг доржийн тухай. За. Энэ нөхөр чинь ингээ сурвалжлагч байхдаа шүлэг зохиодог байсан гэсэн. Ерөнхийлөгч болоод хэрэг зохиод болсон. Гэхдээ одоо ийм л болсон шүү дээ. Хэрэг зохиож байгаа юм чинь. Яагаад? Яагаад Алтайг замд нь саад болж юм? Би Монголын хөгжилд саад болоо. Би ард түмний төлөө юм хийжсэн. А 5 толгой оюут толгой Эрдэнэт цагаан сүрэг. Эрдэнтийг яг яана гэсэн юм. Гэхдээ Эрдэнтийг би ганцаараа хариуцлаа гэсэн шүү дээ. Тэгээ та юу гэж хэлсэн? Би тэр хариуцлаа гэсэн шүү дээ. Тэрний юу гэсэн юм? Эрдэнэтд би бүх хүмүүсээ байршуулна гэсэн үг. Эрдэнэттэй холбоотой бүх бизнесийг би хийнэ гэсэн үг. Тэгэхдээ арай 49-ийг би авна гэж хэлэв үү дээ надад. А тэгэд бүх хүнээ байршуулсан уу? Байршуулсан. Даргаас нь бүх шахаагаа хийсэн үү? Бизнес хийсэн. Даргаас нь аваад бүх юмаа хийсэн юм. А 49% бол таны засгийн газарт хийгээгүү. Хийгээгүү. Таныг огцорсны дараа тий? Тэгнь. А би таны тэр нөгөө өрөөндөө ярддаг одоо нөгөө самбар дээр зураад сошиал ертөнцөд үздэг болсон тэр яриан дээрээс чи харсан л да. Манай засгийн газрыг Дубайн гэрэрхүү юм хийгээд ахарна хийхгүй гэснийхээ төлөөсөнд огцорсон юм а гэж. Тэр яг юу байсан? Ямар гэрээ хийгээд ирсэн тань? Манай засгийн газар Дубайн гэрэ гэж байгаагүй. Байгаагүй. А ер нь зүгээр оюу толгой дээр бол 2 тэрбум Америк долларын хэтрэлт үүсчихсэн. Тэгсэн. Хөрөнгө оруулалт. А энийг зөвшөөрөх тухай асуудлыг л надад бас тулгадаг л байна. Тэгэхээр чинь манай засгийн газрын үед, шинчлэлийн засгийн газрын үед 2 биш 1 хагас. 1.5 тэрбум Америк доллар босглоо шүү дээ, бонд гэж. Тэрийгээр бид нэр Чингис бондоор ямар их том бүтээн байгуулалт хийж болж байна. Ямар их юм өөрчилж болж байна. Тэгэхээр 2 тэрбум Америк долларын хэтрэлтийг шууд зөвшөөрнө гэдэг бол энэ бол Монгол улсын хувьд бол том алдаа. Тийм учраас би болохгүй л гэсэн. А Дубайн гэрээ гэдэг чинь энэнийг цаад агуулгаар бол зөвшөөрсөн л хэрэгэлдэв. Танай засгийн газар 3 яам хамтарсан шалгалтыг ойлголгоо дээр гэж татварын акт тавьсан тийм үү? Тэгсэн. А Дубайн гэрээ гэдэг чинь тэрний 1.2 тэрбум долларыг л байхгүй болгочихвол ирсэн гэрээ шүү дээ тийм үстэ. Тэгээ би тухайн үед ерхий сайд
сайхан мэлхэтэй ярьж исэн асуудлаар. Тэр мөн л дөө. Гүй яах одоо би хэлж штэ. Энд чинь ингээл газрын дорх баялагч нь ард түмэн өмч штэ. Ер нь Монголын хувьд бол ялангуяа манай энэ шунал нэгцсэн ус төрчтэй хувьд бол энэ ард түмэнд оногдох газрын дорх баялагийг хоёулаа гурвуулаа 20-уулаа 30-уулаа хувааж идэх гэж дайрч байгаа явдал маш буруу. Тэгээ тэрэнд нь хаалт хийгээд үгүй шүү өөрөө ажиллая гэхээр тэгвэл шоронд ор. Тэг яаж намайг шоронд хийдгийг би ямар гэмт хэрэг хийцсэн юм биш. Хав ойрхны чинь байж бүгдийг шоронд хийчихэ. Дарамтлаж байгаа. Сэтгэл санаагаар унгаах гэж байгаа. Ажлын үг гэж шахаж байгаа. Хэлбэгдэрж ингэсэн шүү дээ. Би дахиад нэг түүх хэлээ да. Одоо баг олон хүн мэдэхгүй. Би бас хэлээчгүй. Тэгэхдээ манайхны маш олон хүн мэдэн шүү. Миний ярьж байгаа юм. Миний хажууд байсан. Би бол илүүдэрт ойрхны уулзалт гэдэг ч юм байдаггүй. Их хурлын дарга байдаг. Сайхан бэлэг байдаг гэж зөндө болон хүнд. 2008 биш 12 онд ингээд бид нар нэг олуулаа болоо та. За би ч бас нэг намын дарга байж гаад манай нам ч олуулаа болоо тэгээ нэг засаг масаг байгуулгах юм болно да. Тэгс нэг өдөр намайг хөрөөдөр гэсэн юм очсон. Би сайхан бэлэгтэй хамт очсон. Тэгээ нилээ юм ярьж сууж ирсэн. За алтууг ерөнхий сайд хийхгүй шүү. Аа би юм мэдгүй би юм хэлээгүй аз. Яах юм шиг. Их хурлын дараа хийн шүү. За. Ер нь бол энэ манай элүүд орчих хаан болцсон байсан ш тэр үед бол. Хаан болцсон байсан. А над шиг нөгөө сонин хүн чинь хаан шалдан байна гэж хэлж дараа нь алуулсан болох юм биш. Хаан болцсон байсан байхгүй. Гэтэл сүйдө 2-3 удаа уулзахдаа ер нь яхаараа ингэж байгаа юм бэ? Бид нар чинь олонх болсон го олуулаа болцсон байна. А хэдүүлээ нэг ивэлж байгаа гэдэг Монголын төлөө юм хийчихвэл яасы. Би надад ямар нэг албан тушаалын хэрэгцээ алах А би Монголын төлөө юм хийчмээр байна. Миний одоо бол бодлоор бол болог мараг би хийж чадхаа санагдаад байна. Би нэг сайхан хийчихэл дээ юм гэсэн ажлыг. Юу яас их хурдан дараа надад тийм сонирхолч алах хэрэг алах. Би ажил хиймээр байна. Тэгээ нэг 2-3 удаа тэгж ярьж байгаа л тэгээл дуртай дөрвөн нэг өдөр намаа гийгүүлс. Зоо чи юм гэсэн сайд хийсэн. Үгүй яагаад ингэж л хийсэн шүү дээ. Энэ намаа анханаас юм гэсэн сайд хийх сонирхолгүй байсан юм байна лээ. Хиний би тэгээд одоо энэ яг юм би энэ култ шиг 65 хүнтэйгээ ялчаал тэгээл тэнд амар суудл гэж хэлдэг. Их хурлын дараа амар суудлыг мөрөөдөөл тэгээл ерөнхийлөгч бодох юм уу? Надад тийм бодол байхгүй. Илбэг дөржгөө саяхан 25 дугаар сувг телевизэд ярьслаг өглөө. За энэ дээр таныг одоо яагаад тэр эрүүгийн хэрэгт холбогдох болсон юм бэ? Одоо яа шудраг бүсийн хонгил руугаа чирж оруулсан уу өөрөө орсон уу гэдэгт нэг тайлбар хийсэн. Тэр яриаг би нөгөө үзэгчдэд сануулах үүднээс нэг өгөөтгэй. За. За. Би алтуу ихтэй өөрт нэг зүйл хэлж ирсэн. Энэ ядарсан ард түмний нүүрсний мөнгөн дээр ажиллаж эндээс ашиг гаргах гэж тэгж нүдний булаа болвоо гэж. Тэгсэн яг тэгэл нүдний булаа болсон. Тэгээ хамгийн гол асуудал нь тэндээс ашиг гаргаал нэг 8 тэрбум ч үлээ 9 тэрбум ч төгрөг үлээ хоорондоо хуваах гээл над баг ногдлоо чамд их ногдлоо гэж хэрэлдээл тэнд ажиллаж исэн улсууд нь нэг нөхөр нь авилгалтаа тэмцэх газар очиж матлаа гэдэг яриа үсэл тэр бичиг тэр матаас нь ардын намынханд ирээл тэрнээс өөрч олон юм байгаа. Тэгээ тэрнээс үсэл алт уугийн засгийн газар огцрох огцрохгүй дээл тулж. Цан хэр Ядарсан ард түмний мөнгөн дээр ажиллаад мөнгөө булаацалдаа тэгэд нэг нөхөр нь очиж авилгатай тэмцэх газарт хэлсэн ийм тайлбар хийсэн байхгүй. Эхэл дээрээ мэдчихэж байгаа юм байна. Би бол одоо анхудаа сонсож байна энэ үнээс. Аха. Бид нарт тийм одоо нэг юм боддоо 7 буудлын должин эмээ сая төгрөгөөр өвлчхэн зөв үү? 500 мянган төгрөгөөр өвлчхэн зөв үү? Аха. А би бол юун дээр хатуу ихтэй юм гэхээр Оо тэр ядарсан юм 500 сая төгрөгөөр өвлсөн дээр л гэдэг байр суурь байж байгаа. Аа энэ манай элүүд орч чинь нүүрснийг нь мэдэхгүй шүү дээ. Алт мөнгө зис коксчх нүүрсэл ярина шүү дээ. Энэ хүн чинь амьдрал мэдэхгүй шүү дээ өөрхий. Аа би чинь бас нэг 10 дугаарын төгстэй нүүрстэйгээ гэрийнхээ нүүрсийг ингэ шигшиж бариад ингэсэн хүн чинь гэр хорооллын энэ Улаанбаатар хотын 60% болж байгаа гэр хорооллын иргэд Яавал арай хямдвтар нүүрсээр өвлийг өнгөрөөж болох уу? Наа чи 5 тонн гэдэг тооч мэдэхгүй. 5000 юу нэг тийм л юм ярьж байгаа. Тийм учраас
Энэ нүүрснийхээ яриаг бол манай энэ ерөнхийлөгчөөс илбэгд орж байна. Манай мөнгөн туяа хансаг хоёртоо сууж ярил их жаах юм ойлгох бах. А энэ хүн сая ингээ яаран сандар нэрээ нэг юм ярьсан байлээ. Тэгтээ АТ-гээ яасан маас ингээ нарийн юм хэлж ийнэ дээ. Тэгж байна. Тэгэхээр энэ хүн бол тэрний өөрөө хийсэн гэсэн үг. Ер нь тэгээ манай засгийн газрыг харлуулах юм ер нь баг байгаагүй л дээ. Тэгтээ ард түмэнд илүү наалдастай хийсэн нэг ажлыг барьж аваад тэгээл нуусаар байгаа л тэгээл хилсээр мөнгөн туяа хилсээр гансух цаана 5-6 залуу байгаа шүү дээ. Бүгдийн шоронд хийгээл ял өөрүүлэл дуусгасан. Энэ хэрэгүүдийгээ тэр хүмүүс бүгд ял эдэлсэн дээ. Ял эдэлсэн. Мөнгөн туяал ганцаараа цагаатсан уу? Мөнгөн туяа цаад нэг чамаас хүний жоох охин 6 сар шоронд суусан шүү дээ. Тэгээ мөнгөн туяаг Алтан хоёгийн засгийн газар үшээ Алтан хоёг огцорсон өдөр буюу 14 оны 11 сарын 5-ны орой намайг огцорсны дараа мөнгөн туяаг шоронгоос аргасан байдаг. 6 сар хүний охиныг тамлж байгаа шүү дээ. Таны охинд бас эрүүгийн хэрэг үүсгээл шалгаал бүөн дуйлан болоод исэн. Тэгсэн. Саран заяад. Тэгсэн. Тэр бас хэрэгсэхгүй болсон юм уу? Хэлсэн. 3 сар тэр хүүхдийг авилгалтад тэмцгийн хаалга сахиулж баахан явуулаад 3 сарын дараа оо энэ охин Алтан хоёгийн охин гэдгээрэл цоллогдсон шүү дээ. Хажуу талд бас нэг охин байгаа гар үсэг хайнга зурсан ажилдаа хайнга хандсан гэдгээр. Тэгээ сүйдээ үзээд нөө энэ хүүхдүүдийн буруу алгаа. А энэ нөгөө нэг чиглэн шарын голын асуудал байна. Тэгээ энэ хүүхдүүд буруу алгаа гэдэг. Тэгээ цагаатгсан. Гэхдээ аав нөгөө ерөнхий сайд учраас л олон нийтэд бол энэ бүх энэ алтвэ гэж ямар аймаар хүм бэ? Охноороо мөнгө хийлгээл тийм ээ. Ахлах зөвлөхөөрөө мөнгө хийлгээл. Гэтэр дэнзэгээр бас мөнгө хийлгээл. Тэр дэнзэн юу болсон? Дэнзэн үнэхээр таны хүргэн байсан уу? Дэнзэн болвол хилсэрэ шоронд орсон. 2 жил суугаад гараад ирсэн. Дэнзэнгийн хэргийг ер нь одоо энэ ард түмэдхгүй яхад хожим тодорно үз. Дэнзэн болвол 17 тэрбумын тендер авсан гэдэг хэрэгээр одоо энэ цагаан суурьгийн эзэн болчиход байгаа манай Номтой хоёр шүү дээ. Номтой баяр маань их хурл дээр анх үүсгэсэн хэрэг шүү дээ. Одоо хэрэгч нь уг нь ингээд цагдаа ч юм уу, авилгалтаа тэмцэх юм уу дээр үүсэх ёстой шүү дээ. Жил их хурлын танкинд энэ Алтан хоёг гэдэг хүний хөргөн 17 тэрбумын тендер хэрэгтэй байна гэж зарлаад. Тэгээд тэрнээс болж их хурлын танкинд үүссэн хэрэг. Улс төр хэрэг. А энэ хүн ямар хэргийг шийтгүүлсэн гэхэл сүлдээ явсараад 190 сая төгрөг байхаа нэг пүүний хэрэгээр ийм пүү сөрлүүлэх ажил дээр энэ хүн буруу хандсан байна гэдэг хэрэгээр 2 жилийн шоронд суугаад гарч ирсэн. Танаа гэр бүлийн хүн дээр бас нэг хэрэг үсгээд илүү. Гадагш хилээр нэвтрэх эрх мөрхийн хаагаад л тэр чинь ингэдэж штэ. За би ч хийж бас би гэдэг нөхөр байгаамаа 2016 оны 11 сард би Монгол Улсын ерөнхийлөгч дэрн нэр дэвшин ер нь эдгэртийг үзэлцээ гэж бодохгүй. Үзэлцээ гэдээ би ингээд ерөнхийлөгч нэр дэвшин гэж хэлэх сургаар манай эхнэрийг гадагш нь эсэх гэжсэн чинь саатулж байгаа. Тэгээ эднэр бол зүгээр л ингэж хүнийг дээрлэх гэж доромжилдог л байхгүй. Тэр нь манай эхнэр хэмт хэрэг хийсэндээ биш. Манай эхнэрийг зүгээр л онгоцны буудлын дээрээс л саатулж байгаа. Надад гэр үзүүлж байгаа. Надад сануулга өгч байгаа. Хөөе чи Алтайга ерөнхийлөгч нэр дэвшэх гэж байгаа юм уу? Аятайхан байгаарай гэсэн үг байхгүй. Гэхдээ тэгэд элбэг дөржид хин ерөнхийлөгч болов таалагдах байсан. Одоогийн ерөнхийлөгчийн эргэн тойрны хүмүүст бас л баахан эргүү хэрэг үүсгэж байцаж хорьсон шүү дээ. Таныг бас тэгсэн. Гэхдээ та нар одоо яаж юм ойлгохгүй юм бэ? Энэ хүн чинь өөрөө 8 жил хаан суугаад дараагийн 8 жилдээ Миягун бэнг хулдагддаг хүнийг 8 жил хаан болгохоор бүх төлөвлөгөөгөө хийгээд тэрнийх нь эсрэг өрвөлдсөн юм уу өрвөлдсөж мэдэх бүх хүнийг хонгол руугаа хийгээд шорон гиндангаар айлгаад ингээд хаанчлан гэж тооцоолсон шүү. Одоо худлаа юм уу? Уу Миягун бэнг хулдаг гарах гэж яаж алдсан байна? Болсонгүй шүү дээ. Ард түмнээ заяа төшлөө шүү дээ. Уу ийм төлөвлөгөөтэй ажиллаж энэ хонгол монгол гэдэг чинь тэгэхээр байгалийн баялагийг цөөхүлээ яаж эзэмших юм? Яаж элбэг дуржийн 8 жил дээр яаж Миягумын хулдын 8 жил 16 жилийг залгах юм? 16 жил болоход их өөр болно шүү. Их өөр бол. Ингээд хийсэн ажил шүү дээ. Гэхдээ тэрэнд нь хэн саад болсон юм? Энэ Алтай гэж нэг олон юм ярддаг нөхөр байна. Тэр Баттулга гэж нэг олон юм ярддаг нөхөр байна.
өөр хин байгаа гарчсан намаас төш шоогоо гарчхаар юм тийм байсан юм. Бусдын тоглоом хөөхөлдөө штэ. Одоо ч юу? Одоо ч гэсэн тоглоом хөөхөлдөө штэ. Авилгатай тэмцэх газрын дарга, улсын ерөнхий прокурор, улсын дээд шүүхийн даргаыг ерөнхийлөгч санал болгодог. Шууд томилдог уу тийм үү? Их хурлаар ордог. Өөрөө тэр ярилцлаган дээрээ тэгж хэлж ин лээ. Би яаж энэ бүх хуулийнх нэг алтгадаг юм? Их хурл шийддэг. Би үлдсхэн санал болгодог. Унгааж болно шүү дээ гэж. Тэгэхээр их хурл яагаад тэрийг унгаахгүй элбэг дөрж гэдэг хүний одоо санал болгосон болгоныг томилж өгд юм бол? Яагаад тийм байсан? 8 жил. Ер нь түүх нь бол ийм шүү дээ. Манай элбэг 9 онд ерөнхийлөгч болсон юм. Тэгээд юу харсан гэхээр яг тэр үед бол 9 онд бол ардын нам их хурл олох байсан. Тэгэхээр их хурлаар оруулаад дээд шүүхийн дарга прокурор авилгатай нэмсгийн даргаыг гаргахын тулд их хурлын олонхтой ойлголцох хэрэгтэй. Тий. Тэр нь мегон бинг бол. Тэгэхээр элбэг дор юу гэж яах вэ? За. Тэр дээд шүүхийн даргаыг солиод зоригтыг тавья гээл тавьж байгаа. Ардын нам олох байсан шүү дээ. 45 судалт байсан. Тэд нар дэмжсэн, дэмжсэн. Дараа нь би дахиад хэлье. Манай дөрлөгч байгаа шүү дээ. Манай дөрлөгч арчсан намынч дарга хийжсэн арчлын хүн биш дээ. Тэгэхээр элбэг дуржийн намын газрын дарга хийж яхад нь ардын намыг олох байгаа их хурл руу оруулаад прокурор болгож байгаа шүү дээ. Тий. Гэхдээ тэгээд ардын намтай зохицохгүйгээр Мегомбын хурдтай найзлахгүйгээр тэр хонглийнхаа өрөөсөн баг нь болохгүйгээр яаж тавьдгий? Одоо энэ ерөнхийлөгч авилгатай тэмцэх газрын даргаыг сэлж чадахгүй нь. Үгүй чадахгүй шүү дээ. Одоо Баттулмаар ус үнийг ганц конвертал унлаа шүү. Энэ манай ерөнхийлөгч өрөөс бүх юм бол бод олчих шүү дээ. Тэгэхээр яа дий? Тэгэхээр элбэг дорчиг тэнд баг олж авсан. Элбэг дорч бол баг олцсон байхгүй юу? Тэгтээ бас их нэрийн тавьж байгаа хүн нь эсвэл элбэгийн хүн бэ? Эсвэл Мегомийн хүлтэй хүн бэ? Тэгэхээр дээд шүүхийн даргаыг өөрийнхөө хүнээр тавилаа зоригт. Аа, прокурор нь бол манай төрлөгч авиг тавилаа. Тэр нь бас манай ихээс илүүтэй одоо элбэг дорж юм. Дараа нь авилгатай тэмцгийн даргаар гамбултыг орлогчонд хурцыг тавилаа. Ингиж хийж байгаа шүү дээ. Ингээд бүх юм аа ингээд сайхан хавлаад бариад авчиж байгаа юм чи. Одоо хэнийг хаашаа гаргах юм? Юм яривал авилгатай тэмцгтэр хэрэг үүсгэн. Прокурор зөвшөөрөл өгнө. Цаашаа шүүхээр оруулна. Шоронд хийн ял өг. Хонгил гэж энэ хэлж байна. Бас ганцхан ус төрчтэй биш шүү. Эдгээр өстө балсан шүү дээ. Жаахан мөнгөтэй хүмүүсийг шоронд хийгээл сайхан сэгсрэл гаргаж байгаа юм чи. Лицензийн дээрэмдэл, мөнгөний аваал, бизнесийн нураагаал ийм шудрагус байж болдгийм үү гэж би хэлж ирсэн. Ингэж болох юм уу? Болохгүй шүү дээ. Монгол улсад анх удаа ардчлалаар өвгөлсөн элбэгд орж алтан хуйг инк болд гэж гурван хүн гарч ирлээ. Яаж ингэж хүмүүсийг та нар ингэж сэгсэрдэг юм бэ? Болохгүй шүү дээ. Энэ авилгалтай тэмцэх газар чинь ерөнхий сайдын мэдлэх биш. Засгийн газар их биш. Их хурлын мэдлэх байгаад байна. Ерөнхийлөгч тэр хүний тавиад байна. Биш та нар мань энийгээ жахан зохицуулаач гэсэн. Тэгсэн харин бүр сахил бүртээ шалд орцсон. Тэгэж хэлсэний дараа намайг бүтэн алж өгсөн. Маргаашаас нэхлээ. Юусаа хэлсэн юм уу? Би хэлж ирсэн. Ийм буруу зогсоо болохгүй. Хүмүүс амглан тавиа ажиллаг бизнесээ хийг амьдрал яагаад вэ? Одоо би хэлчихье. Энэ би тэр нам энэ нам гэхгүй юм л да. Би бас нэг юм дээр ихтгэл алдарсан л да. Тэр нь би бас ингээд дөрлөгж байгааг ингээд би бас их буруу юм бодож ийж. Одоо ингээд арчлын хүн ингээд ерөнхий прокурор болчихоор бас их ардчилсан байдлаар ажиллах юм байх гэж горьдохгүй. Тэгс юу хэлэнцхийх нь? Дөрлөгж байгаа үед 40 болон бизнес биш хоромд орлоо. Манай ганц гүртэл орж байгаа юм. Би тэгээд итгэл алдарч байгаа. За за энэ биш юм байна. Энэ чиний нам, миний нам, тэрний намдаа биш юм бэ. Энэ бол хөөөр ирэх ашиг явдаг юм. Дорлогч жуйн дүүгийн нэр дээр гарч ирсэн мөнгө шилжүүлсэн баримтыг гаргаж ирээ дийлээгүү те. Ер нь дийлэхгүй шүү дээ. Гэтэ ийм юм шүү. За элбэг дөрж яг уу 8 онд 9 онд ерөнхийлөгч болсон. За 8 онд бол сонгуулийн дүнгээр Монгол ардын хувьсгалт нам одоогийн ардын нам 45 судалтай. Танаа нам
28 судалтай. Ингээд иргэний зэрэг, иргэний хөдөлгөөн нэг судалтай. Ийм байлаа л да. Энэ намтай яаж ивсэн бэ гэхээр ерөнхийлөгчийн нөгөө хориг тавих эрхий чинь цөөнхөр хүлээж авдаг юм биш. 3/1 тийм үү? Их хурлын нийт гишүүдийн 3/1 нь л ерөнхийлөгчийн эргийг заг гэд коновтчих юм бол их хурлын шийдвэр будаа. Шийдвэр болгоныг ерөнхийлөгч будаа олгоод байвал их хурлын ер нь оршин тогтноход хэцүү болно үү? Тэгэхээр одоо энэ миний гаргаж ирсэн тохиол энэ л байгаа юм л да. 12 онд танаа нам олон холсон. 13 онд элбэгдэрч дахиад ерөнхийлөгч болсон. Тэгэхээр ерөнхийлөгчийн хоригийг 2-4 жилээр хүлээж авах боломжтой байсан байгаа үү? Тэгсэн тэгсэн. Тийм учраас их хурл хүссэн хүсээгүй ерөнхийлөгчтэй зөвшөлдсөлд ордог тийм үү? Тийм. А засгийн газар бол зөвхөн их хурлын нэг бүтцийн байгууллага шахав шүү дээ. Дургуун үргээд байвал огцруулчих. Тийм ер нь яг хөө ингэдэг элбэг дуржиг ерөнхийлөгч байхад бол манай ардчсан нам 28-34 гэж шүү дээ. Тэгэхээр альж тохиолдолд бол хоригийн хүлээгээд аваад байх буюу элбэг дуржийн тавьсан хориг нь амьдралд хэрэгжээд байх тэр боломж ол байсан. Тэр бол үнэн. Тийм учраас ерөнхийлөгч элбэг дурж бол хязгааргүй их мэдлэлтэй байсан. Маш их эрх мэдлэлтэй боломжтой хүн байсан. Харамсалтай буруу юмд энийг ашиглав. Би тэгээд энэ нэг бэлтгэж явах хугацаанд нөгөө сонгуулийн дүн хараад засгийн газруудыг огцорсон. Одоо нийт 14 засгийн газар огцорсон байна л да. Сая хөрөлсгийн засгийн газар 15 болохоо шахлаа л да. Дундаж насалт 1.5-аас 1.6. Гэтэл Монгол улсын үе үеийн ерөнхийлөгч нар засгийн газар огцруулсан шийдвэрт нэг ч удаа хориг тавьж байгаагүй байх юм. Нэг ч удаа. Төрийн тэргүүн хүн яагаад та нар засга бити огцруул гэж хэлж болов юм зэрэг гайхахгүй. Шин баг ундгуй 4 засгийн газар удаа хамгийн их огцорсон засгийн газар бол баг ундгуй үед байсан байх. Сонин тоогойц. Ундгуй ч бол баг ундгуй өөрөө өмүүлж исэн шүү дээ. Тийм л дээ. Элбэг дурж үед бол элбэг дурж өөрөө өмүүлж огцруулж илээ шүү дээ. Одоо манай засгийн газар дээр их чинь би дөрөв хэлчихлээ шүү дээ. Газрын дорх баялаг дээр ингээд санал нийлэхгүй болохоор тэгвэл огцруулмаа л гэж үздэг. За эрдэнэт дээр тийм санал тавьжээш 5 толгой дээр тань санал тавьсан юм шиг байна. Би тэгж бодсоо. 5 толгой дээр шинхэд өг гэсэн үү? Өгөөл дээ. Бас шууд тийм байхгүй. 5 толгой дээр юу гэсэн ихлээр ерөнхийдөө ч санал хийжсэн. Би тэгэхээр нь ерөнхий сайд хүм чинь тэгээ хамтраад ажлын хэсэг гаргаад хамтраад гэдэг нь би засаг дээрээ. Тэгээ боломжтой хувилбарыг танилцуулъя гэд одоо манай юм үүлтэй сайхан бэлэг ажлын хэсгийн толгоолоод. Тэгээд манай төрийн өмчийн 5 толгой оролцоод, Шинхуа оролцоод, Peabody гэж Америкийн компани оролцоод хамтарч ажиллахаар ингээд гэрээ байгуулах төвшөнд хүрсэн. Хизээгээч 14 оны 6 сард. За. Тэгэд 11 сард бид нэр огцруулж байгаа. 11 онд манай засгийн газар огцорсны дараа 5 толгойн гэрээ юу болж орсон гэж төрийн өмчийн эрдэнэс 5 толгой алга болоод тэгэд Шинхуа тэгээ юм шиг эсвэл болж. А тана хийснээрс өөрчлөгдсөн юм уу? Засцсан юм уу дунд нь? Гэхдээ энэ алтан өгч нүгэнд нь орохгүй өөр юм хийс учраас огцрол үзтээ. Тэгэл манахыг огцруулад дараа нь тэр хөл Шинхуад 30 жилээр. Тий. А тэгээ тэрийг нөгөө их хурлын дарга энэ хөл зогсоож ирсэн шүү. Тэгээд их хурл дээр махан маргаан болоо зогсож ирсэн тэр шүү. Тэгээд 5 толгой байс хүр нь ойлгож чинь бидний. Ойлгогдож чинь. Одоо л сонслоо. Тий. Бид нар тэрнээс тэр Шинхуад өх гэрэг таны хийсэн гэж бодчихсон. Үгүй. Тал тийм аймар юм хийж өгсөн юм байна гэж бодчихсон. Үгүй үгүй яа л гэчт. А тэгээ сайхан бэлэг гүйцээсэн юм уу? Аймар юм хийж өгсөн бол би юу гэж огцорч яах вэ? Тэгэхээр надад ямар сонголт ирж байгаа гэхэлэр энэ одоо ард түмний эх орны тусын тулд юм хийх юм уу? Эсвэл энэ газрын дорх баялагийг идэх гээд байгаа хэдэн хүн зориулж юм хийж өгөх юм? Бүлэглэлд үйлчлэх юм. Тий, би бол чахаг өжөөдхөн шүү дээ тийм юм дээр бол хийхгүй. Таныг огцрох өргөдлөө өөрөө барьж орж ирсэн гэж элбэг дөрж байгаа ярьсан да. Та үзсэн үү? Би үзээгүй. Тэгвэл би хүмүүс үзчих юм уу хоёлаа? Яшиг үзэх үү? За тавьчих өрөө л үзсэн юм чи. Гэхдээ би нэг алтан үеиг бол өөрөө өөрийнхөө засгийн газрыг огцруулсан. Над дээр манай засгийн газрыг одоо нөгөө хуулийн асуудлууд яригдаад баахан зүйл яригдаад ирэхээр засаг огцорлоо, ерөнхий сайд огцорлоо гэдгээр хохирсон хүн болоод
Тэгэл тэндээс одоо тэр яригдээд байгаа асуудлуудыг хаах сонирхолтой байсан. Та одоо би өөрөө өргөдлөх хэцүү байна. Та одоо энэ нөгөө ерөнхийлөгч бас ерөнхий сайдыг огц сурах санал оруулах эрхтэй үед гэж штэ. Өгөөч гэд над дээр өргөдөл хүртэл барьж орж ирж байсан. Би тэрний одоо уухай өөрийгөө огцруулаад өгөөч гэж таних байсан. Гота юу гэх юм бэ? Ингэж л яриад байгаа юм даа. Харин тэгэхээр та би түрүүнийг өгүүлөр хэлвээ дээ. Энэ хүн чинь бол сурвалжлагч байхдаа шүлэг өчтэй байсан гэсэн, ерөнхийлөгч болоод хэрэг зөх, хэрэг өчтөг болсон. А одоо энэ хүн нэг юм яриад нь шүү дээ. Энэ хүний бичсэн зохиол нь тийм байсан байхгүй. Алтан хоёр дээр ингээд нүүрс мүүрс баахан хэрэг мэрэг үүсгээ баахан хамаатан садны шоронд хийгээ дарамтлаа шүү дээ. Тэгэхээр алтан хоёрыг өргөдөө их ингэ гэдэг зохиол бичсэн хүн. Зохиол яаж чи? А би болохоор тийм юм байхгүй ээ ерөнхийлөгч. Нэг хоёрдугаарт манай засгийн газрыг огцруулах гэж энэ хүн давхар дээлээ асуудал гаргаж ирсэн шүү дээ. Одоо яг олон хүмүүс мартцсан л да. Одоо өнөөдөр давхар дээлээ асуудал байгаа юм уу мөнгө хайсглаа? 100%. Гэхдээ ингэ бүгдээрээ л давхар дээлтэй сууж л байгаа үстэй. Ийм асуудал ярьж байгаа ерөнхийлөгч юм уу намын дараа баа мөн байхгүй шүү дээ. Тэгэхээр энэ 13 онд элбэг дурж энэ давхар дээл гэдэг юмыг өргөн барихгүй юу? Би тэгэхээр жаахан дургуутсад наа чин буруу л да энэ бол одоо засгийн газрыг л огцруулна гэсэн үг шүү дээ гэсэн. Тэгсэн чинь бас л гой үгээ хэлсэн. Оо тийм байхгүй л туйга энэ бол 16 оноос хэрэгжээд явна. Гэ наад чинь ингээд их хурлын гишүүн засгийн газрын гишүүн байж болохгүй гэсэн хууль гарах юм бол манай засгийн газрын гишүүд бүгдээр чөлөөлөгдөнө. Ингээл засаг огцрддаг юмаа гэсэн. Зүгээр тийм байхгүй. Ингээд хэлэл оруулсан. Тэгэхээр давхар дээлийн хууль санаачилж манай засгийн газрыг огцруулах гэж үхтлээ үзээд цүлдээ тэрэндээ дийлхэ байгаад улаагаад үлдсэн шүү дээ. Ардын нам бүр гудамжинд чагсаал хийсэн тий. Давхар дээлнүүд бүр ингэ шатаалсан шүү дээ. Тий, баахан давхар дээлүүд санаж байна. Гэхдээ одоо давхар дээл Тий, асуудал байж юу байгаагүй. Тэгэхээр энэ бол элбэг дуржийн нөгөө нэг явцсуу бодлоор өөрийнх нь үгэнд орохгүй болохоор энэ алтан уугийг ерөөсөө давхар дээлэр хөмөрч гэж бодсон. Харин азар хөөрөх юм ийм давхар дээл нь яаг байхгүй. Их хурл төр. Тэгсэнгүүт яасан? Тэр унгацсан. Уу тэгэнгүүт нь манаа муу тэмүүжиг бариулаа. Улааныг өргөн бариулаа. Шинэ л дээ. Батхойгийг өргөн бариулаа. Тоггүй ер нь жаахан там болсон шүү дээ. Би тэг ерөнхийдөө ч хэлж ирсэн. Одоо яах гисэн дээ та. Монголын төр засаг нэг тайван хамгаалал ингээд нэг жаахан ажил хийгээ явууж болдгүй юм уу? Тэгэхэр л нөгөө юм ярина шүү дээ. Таван толгой. Оюу толгой. Гэхдээ би одоо яах юм бэ? Гэхдээ би тэгэд нэг юм гайхадах юм. За яг уу та тэгэд үгэнд нь орохгүй байсаар байгаа таныг огцрууллаа. Гэтэл сайхан бэлгийг чинь та гөлч гаргаж ирж ерөнхий сайд болгоо л дээ. Таны хэрэг хэрэглэх газрын дарга байсан биз дээ. За яг одоо нэгэнт л одоо бүх юм хэлэх ёстой. Хэлэхгүй бол энэ хүн худлаа хэлээд байгаа юм чинь. Элбэг дуржил сайхан бэлгийг ерөнхий сайд болгороо л гэж хэлсэн. Чи та үгэнд нь ордог нь яаж? Өөр сонголтгүй. Нөгөө талд нь амарч. Амар жаргал байсан. Амар жаргал яага болохгүйсэн. Амар жаргалыг болохоор манайхан нөгөө дүрэн зөрчид манай ингээд их хурлын бүлгээс ерөнхий сайдд нэр дэвшүүлдэггүй байхгүй. Аа зөвхөн намын дарга нэр дэвшүүлдэг. Тэр үед чи би намаа өгөөгүй байсан байхгүй. Тэгээд амар жаргалыг дүрэн зөрч учраас болохгүй. А нөгөө талд нь сайхан мэл. Сонголтгүй л байсан. Тэгээд сайхан бэлэг өөрөө дуртай. Дуртайгаар барахгүй. Дуртай. Тэгээд энэ хүн бүхэл болохгүй юм их хийсэн шүү дээ. Гөө. Дубайн гэрээг хийсэн. Гөө би сайхан бэлэг оголсон. Ой мөн хэсэл байж. Би бол сайхан бэлгийг бас хийсэн гэж бодохгүй байна. За. А сайхан бэлгийг тавьж элбэг дурж бүх юм хийлгэсэн. Харин тухайн үед одоо чинь би лав тийм нийтлэвчжсэн. Сайхан бэлгээ чамаар ийм юм хийлэх гэж чинь шүү. Оюутлого 572 дээр юм хийлэх гэж чинь шүү. Одоо нэрээ татчихаач. Би зөндөө хэлсэн шүү дээ. Зөндөө хэлсэн. Өөртнө үү? Тий. За. Би ягаад одоо дахиад нэг хэлж чи. Би их хурл дээр ороод намайг битээ огцруулж өгөөч. Би бас энэ хоёрдож байгаа 2 жилийн хугацаанд ажил хийчмээр байна гэж хэлж ирсэн үг. Би юу гэж өргөдлөө байсан давхиж бахав дээ мөнгө хэсглэн. Энэ олон жилийн дараа нэг ажил хийх боломж олдоод ард түмний нүдэн сэргээд
нэрээ юм хийж болох юм байна гэж яхад би өөрөө өргөлөгс явж яах вэ? А энэ бол элбэг дуржиг хүсэл байсан. Алтууг ингээд дарамтлаад байвал энэ өргөлөх байхаа гэж. Би тэгэхээр хөөцлаараа ерөн хэлэгчээ. Тийм юм байхгүй ээ заа юу. Хэрвээ намайг огцруулах гэж байгаа бол их хурл дээр ороод конофта даваараа л гэсэн. Одоо конофта үздэ. Харин таны бүр манаа намын гишүүдийг лацаанд авч яагаад хонгол руугаа хийнэ гэж айлгаж яагаад долоон гишүүнийг их хурл руу оруулаагүй. Хожим энэ хүмүүс шалтгаанаа хэлнэ. А орж исэн гишүүдээс 8 гишүүнийг эсрэг даруулсан. 15 ардчилсан намын 15 гишүүнээр тоглосон юм хүн. Тэгжээж манай засгийн газар унагаас. Манай засгийн газрыг огцруулах гэж 2 удаа оролцсон юм. Эхнийх нь 13-нд тийм ээ. Хоёрдог нь тэр 14-нд огцруулдаг ч юм аахгүй юу. Гэхдээ танай засгийн газар огцрохгүй гэж бүр зөте баг гал дүрэлцэл үтсэн юм аа. Би сэтгэл зүйн ажиллажсэн мэднэ. Гэхдээ бүх хүн мэдж байгаа шүү дээ. Үтсэн шүү дээ. Өрөвхтлөө үтсэн. Дараа нь ингэсэн. Ерөнхий сайд өгсөний дараа ерөнхийлөгч бас дуудсан аа. Тэгээ би намын дараагаар үлдчихэдээ шүү дээ. Тэгэхээр заалтууйга одоо ардын намтай нийлж засгийн газар байгуул. Өөрөөр хэлбэл би ерөнхий сайд бичгэсэн намын дарга байсан учраас манай намын дүрмээр бол намын дарга шин засгийн газрын тэргүүн болоод засгийн газрыг байгуулахад оролцсон нөгөө намтай гэрээ хэлцэр хийн. Тэгэхээр би үсэ гэж би чадахгүй. Би ахаар авдаг энтхэн өөр огцорчоал. Тэгэл ман ингийн засгийн газар байгуулна гэж сууж идгий. Миний итгэл үнэмшил эсрэг байна. Одоо миний өргөдөл дотор байгаа. Тэгэхээр би тэгсэн чинь намаа байгуул гэж шахсан. Тэгэхээр болёо намын дарга өгч. Тэр нари дээр юм байна. Манангийн засгийн газар байгуул. Би манангийн засгийн газар байгуул чадахгүй учраас би намын дарга өгч ээ гэд тэгэд үндсэн зөвлөлд хорог дуудаад цуглуулаад би ажлаа өгөөл. За одоо ингээл явъя та яа шиг. Аа ингээд сайхан бэлэгтэйч биш шүү. Сайхан бэлгийн засгийн газар байгуулагдахад манангийн засгийн газар байгуулагдсан шүү дээ. Одоо манай ард нь мартсан баг. Өөрөөр хэлбэл сайхан бэлэг ерөнхий сайдтай одын хүрлсэх байгаа. Хүрлсэх шатар сайдтай сангийн сайд нь тэр одоо Эрдэнэ бат. Гэт одоо ерөнхий сайд болоод бас. Үгүй ингээд манангийн засгийн газрыг 7-8 сар ажилуулсан шүү дээ. Яах гэж ажилуулсан юм? 16 оны сонгуульд ардчилсан намын ялагдуулах бэлтгэлийг хангуулж хийсэн. Энх бол тэр хоёрын элбэг дэрч хоёрын тохироо байсан гэж юу? Тохироо. Таныг намын дарга тэрэн дүг энэ дүг гэж хэлсэн үү? Хэлсэн гэсэн. Хин дүг гэсэн. Одоо энэ энх хулд дөгөр гэсэн чи. Тэгэл та ухчихсан. Гэхдээ та тэгээ үгэнд нь орол явуулсан байх. Гэхдээ тэгээ яах юм бэ? Сайхан бэлгийг ерөнхийсэд болох хэрэг болгоод. Гэхдээ тэгээ эн чин хаан болцсон хүн хонгол гэдэг том зэвсэгтэй болцсон хүн өчнө олон хүүхэд ээж хүмүүсийн нус уламсаар ингээд байхад би яах вэ? Гэхдээ харин хоньшортой гэж намайг магтдаггүй мө? Би харин энэ чинь хаан байхад нь шалдан байна гэж хэлээ үст. Тэгсэн тэгсэн. Тэгэд? Тэгсэн тэгсэн. Тэгээ одоо бүгдээрээ нэг хонгол явцгаачхал намайг муулаад ийцгэж. Тэр үед тэгээ дуурцгач яахгүй юу гэжсэн. Тэр үед дуурах нь нэрээ олдоогүй шүү. Одоо л 2 жилийн дараанаас дуурч байгаа юм шүү. Тий. Та бас нэг юм наанта цаанта баймаар. Би одоо намхан ч гэсэн бас арайч дэндүүлж байгаа юм шүү намайг бас. Нэрээ төрсө охин барьцаанд ихэнхдгийн хил дээр саатулдаг. Төрсөн дүүгийн 50 гэдтэй хүүхэд эмгтэйг аваач хоронд хийдэг. Найзын аваач шоронд хийдэг. Шоронд эргээд очисон чи бүр юу болж байгаа юм бид нэр. Ерөнхий сайд хүн шоронд очиж найз эргэж болохгүй юу? Ахлах зөвлөх хэрэгж болохгүй юу? Бараг Монгол улстайэр юм яриа үстэй. Энэ ямар сонин нөхөр вэ? Бараг л энэ гинт хэрэг халахлж байгаа байх та гэж. Одоо би тэгээд хараа. Мөнгө эсхлээ. Буруу зөв худал үнэн мянган юм явж байна. Энд ганцхан шүүгч байдаг юм байна. Тэр нь цаг хугацаа л юм. Даанч тэгт олон хүний амьдралаа тоохсон шүү. Одоо ч тоглож байгаа шүү эднэр. Хонгилч байгаа шүү. Одоо энэ хулд нөхөр өргөлөх хэрэгтэй шүү. Ингиж гүрийн гүрийн гэж бас байхаа би эм юм би хулд гайхад энэ хөөрхий битэрч бас нэг засан масагт хамтраад ажиллаж исэн хоёр л та. Тэгтээ одоо шившиг үст. Үхчих гээд байгаа юм. Энэ хүн яагаад ажил өгөхгүй байгаа? Энэ хүн өнөө бол аймаар юм болно шүү Монголд. Юу болно гэж? Би бол юу ч болохгүй гэж бодчих шүү. Хөөе, авилгалтад тэмцэх газар гэж юу хийгээд байгаа юм гар. Уу сая манай засгийн газрыг огцордгийн өдөр гарч урд өдөр гарч ирэл энэ муган сүнчин
овмог нь алгуулсан шүү дээ. Энэ ерөнхий сайд алтан үеийн ахлах зөвлөх ганс үх 13 дөрөв төр гэсэн гис. Тэрний шиг сая гарч ирээд бас тэгж байгаа шүү дээ. Оо зарим гишүүд нэг жидүүгийн зээл мэлтэй байлээ. Тэгтээ ганц нөхөний нэр хэлнэ гэв. Тэрний хүмүүсийн нэр хэлж болохгүй. Оюу эрдэнэг бол хэлнэ. Ийм ялгууртай систем байгаа үст. Тэмэт. Энэ бол арай л хитгэрсэн л дээ. Тэгээ энэ хитгэрсэн систем чинь хитгэн үнийг хамгаалж байгаа. Газрын дорх баялаг би танад хэлээд. Энний төлөө л? Энний төлөө. Одоо би өөрөө ч нэг юм асууж гоо. Аа. Өөр нь өөрөө асууж байгаа. За тэгэхээр. За яг асууж асууж. Аа. Би одоо илүү дөрөж хэл нэг юм хэлмээр байна. Болоо. Арай хитгэрлээ шүү дээ. Эрдэнтиг идээд болом шүү. Гэхдээ чи эрдэнтийн овоолгын шороо идэх байлдаа илүү дөрж. Шорог нь ядаж ард төмдөлдөж болохгүй юу? Яагаад гэж одоо эрдэнтед ингээд тэр эрдэнтийн чинь нөгөө уулын нөгөө зисмэсээ ингээд нэг шороо нуулгаад овоолгын шороон дээр нь эрдмийн гэдэг нэг үйлдвэр байгаа. Нөгөөх нь ачит ачтай ямар юм агуулж хэлнэ нэг нэгтэй үйлдвэр. Хэлбэгт орж цагаан хоёр үйлдвэр шүү дээ. Би одоо сүлийн арчил гэж хэлэхээр энэ хүмүүсийг хараад хичээд байгаа. Гэхдээ би хэлбэгт орж цагаан хоёрт тэгэд овоолгын шороо авч өгөх гэж арчсан уусгад оролцсон хэрэг. Ядаж шорог нь үлдээлтэй ард юм. Овоолгын нүлдэж байгаа. Овоолгын. Энэ ерөнхий сайд байхад бас нэг тийм эрдэнтийн 20 гаруй мянган иргэнийг ингээ нийлүүлээд зэс эрдэнэ хөвчлөний хэдэн хүн бид нар тийм овоолгын юу өгөөч гэд эрдэнэт рүү би бас хэлжээсэн. Биш та нар маань тэр миний нөхч болдгоо юм уу? Хоёр хүн үйлдвэр ачаад байхад 20 мянган хүн нийлээд үйлдвэр ач болдгоо юм. Ийм юм байлаач. Газрын дорх баялаг гэдээ хэлээд биш. Энэ хонглогддог чинь газрын дорх баялагийг л цөөхөн хүн идэж ууя гэдэг л юм яаж. За хоёла төр завсарлаад тэгээд дараагийн хэсэгт би эрдэнтийн тухай танаар 49% тухай нэлээд сая яриул гэж бодоод байна. За тэгээд төр завсарлаад эргээд уулзцгаая. За цензургүй яриа нэвтрүүлэг үргэлжилж байгаа. Та Мэйгомбын инх болдыг улсын хурлын дараагаас огцрол бүү юм болно гэсэн. Яг юу болох вэ? Энэ нөгөө хонглын гол гол хилмигдүүлдэг тэр тулгуурууд нь нурж унах юм. Ягаад тэгэхээр прокурор авилгатын нүц газар тийм ээ бас шүүхэд бас байгаа. Энэ тулгуурууд бол нурж унна. Одоо бол яагаад ингэж эдгээр их пэдгэр байгаад байгаа гэхээр хамгаалагч нь байгаад байгаа байхгүй. Кодо 60 тэрбумын хэрэг гээд улаан сайн юм дээр л мэлцэл гөлийг л суугаад байгаа үст. Энэ байхгүй. Өвлөлөг Монголын нийгэм ингэхээр ялцрахгүй яах юм бэ? Ингээд буруу юм хийсэн хүмүүсийн шийтгэл амсдаггүй харин ч дэвшээл харин ч өөрсдөө доотлынхаа нөгөө хэдэн хүнийгээ тижээгээ суугаад идэв. Тэгэхэд яаж вэ? Тэнд байгаа жирийн иргэд нэг хэрэг хийсэн төлөө хэдэн 10 жилээр шорон суугаад байж. Ерөөсөө шудраг ус гэдэг чинь би бас шудрагаас болоод шудрагын тухай нэлээ юм хүмүүстэй уулзаж ярьж уншиж судлаа. Ерөөсөө буруу юм хийсэн хүмүүсийн шийтгэлээ хүлээдэг. Гавья байгуулсан хүмүүс нь гавьяагаа эдэлдгийг л хэлдэм бай. Гэтэл манай нийгэмд эсрэг нь байгаа үстэй. Одоо өнөөдөр ингээд Монголд би нэг юм хэлье. Яхаараа ийм олон генерал төрдгий хаана ямар байл дай байлдан болоод байгаа юм бэ цааш. Гэхдээ инг 50 цагт баахан генерал тэг би хараад ингээд чи болиоч тий. Гэхдээ яхаараа энэ шудраг усын хонгол руу хідэн хүнийг аваачиж хийж өгснөөрө генерал авдаг байж шээ. Би ичиж өхөж байна. Би өмнө нь бол Монголын үе үе эх оромчдыг хараад би баярлдаг байсан. Лав гүсүрн генерал. Генерал хүн гэж нэр ийм л хүн байдаг байх гэж боддог байсан. Одоо тэгэд яаж ийн? Хонглын хаалга нээж өгсөн Гамбулт генерал. Дагалтан донччин бүү генерал. Хурц генерал. Одоо болиоч. Би бас ерөнхийдөө шүү дээ. Одоо ийм завхурсан юм зогсоогоо тэр генерал минералын аваач. Яагаад инг 50 цагтын хүмүүсийг яргалсныга төлөө хүмүүсийг хилмигдүүлснийхээ төлөө яагаад Монголын генералын тэр юм чинь юм хог юмнууд дөрөж чинь дахиад одон мэдэл бол баларсан шүү дээ. Манай илвэгэ чинь бол
хонгол руугаа хүн оруулаад шүүхчийг шагнана, утангаар шагнана. Дэнзэнгийн хэрэг дээр мөрдөгч нөгөө юу гэдэг вэ? Прокурор нь ингээ хэрэг үүсгээд хэрэгээ явууллаа шүү дээ шүүх. Тэгэхээр шүүхч нь аа энэ зүйл ангаар яллахгүй, энэ зүйл ангаар ялж ирээ гэж хэлээд тэгээд утангаар шагналж байгаа. Ийм цагаан юм а болоод байгаа шүү. Яхаараа ч үнэхээр манай нэг ийм цагаан болгочихваа. Тэр энэ хоёр хүний зохион бүтээсэн энэ юм бол үнэхээр устдахгүй болохгүй шүү. Маш олон хүн хилмигдсэн шүү. Одоо тэгээ би заримаас нь асууж байгаа. Та нар яахан дуугарч болдгоо үнэхээр. За яхаа бид нэр цагаа болохоор тохир. Цаг чинь хэзээ болох юм бэ? Болохгүй шүү дээ. Одоо хэн нэгэн хүн дуугарахгүй юм болов хэн нэгэн хүн энд чинь зөлегт гарахгүй юм бол хэн нэгэн хүн энэ чинь эсрэг үдэлцэхгүй юм бол энэ юм чөөшлөгдөхгүй. Тэгээ Монголын мөнгөтэй хүмүүсийн ясан сексрүүлгүүтээ гадаад гараад явчих. Зааш гэж гэдэг. Одоо наадвал чи байхад бол Монголд амьдраад чирэхгүй. Ингээд Монголын нийгмийг баллаж байгаа маа. Тийм учраас бүгдээрээ нийлээл энэ хонглыг бол нураанаа. Сая өнгөрсөн хугацаанд харин их хурл дээр болсон үйл явдал бол Монголын нийгэмд үнэхээр одоо ялцарсан, илжирсэн их олон юм ил гаргаж тавилаа. Тэр нэр бол сайн. А тэгтээ энэ хонглоо нураахгүй гэл эднэр бол бүхэн ат үзэж байна. Ерөнхийлөгчид бас хийж болохоор байгаал юм л даа. Энэ дээд шүүхийн даргаыг бол өөрчлөлт болох ёстой. Тэр бас шудраг усны хэмжүүр шүү. Их хурл шийдэх юм шүү тэр энэ. Үгүй. Тэр бол нөгөө нэг шүүхийн ерөнхий зөвлөлтөд яриад шийддэг нэг асуудал байна. А прокурорыг бол их хурл шийднэ. Авилах тэмцгийн даргаыг бол их хурл шийднэ. Тэгэхээр тэн дээр бол ерөнхийлөгч бол хүчтэй болчихно. Эрдэнтийн 49% тухай та бас нэг одоо сошиал одоо юу гэдэг самбардна гэдэг юм уу самбар дээр сургуулийнхаа багш ажлыг хийсэн гэж аа за сургууль чинь тийм юм хийж байсан самбар дээр нэг юм хийгээд байгаа шүү би одоо тэр чинь нэрлж мэдхгүй сургуулийн багш аа за тэргээр та эрдэнтийн 49% талаар хийснийг би үзсэн юм аа сонирхолтой санагдсан тэгээд та болохоор жилд 500 орчим тэрбум төгрөг татвараар Монгол улсын төсөвт төвлөрүүлдэг аа одоо хоёр тал ашиг хуваахаар 110 тэрбум төгрөгийн ногдл ашиг авах. Жишээ нэг жил. Нэг жилийн дотор тийм үү? А ингэдэм байна. Тэгэд Орос гитэл илбэг дөрж ерөнхийлөгч байх та ингэж хэлсэн их хурлын чуулган дээр. Энэ бол 76 онд байгуулагдсан. 30 жил ажиллах ёстой. Гитэл одоо 40 жил ажилласан. За зөвхөн тоног төхөөрөмжийн зардал гэхэд хагас тэрбум доллар юм. Хөрөнгө оруулалт хэрэгтэй. Ийм үйлдвэрийг Монголын хөрөнгө оруулагч аваад ирснийг та нар яагаад хурааж авах гээд байгаа юм бэ? Гэж их хурал дээр хэлсэн юм л да. Ер нь бол энэ газрын доорх баялагийг хулгайлж дээрэмдэж авч байгаа хүмүүс чинь ингэж л ярьдаг юм. Ноо тэр муу ямби юм байхгүй юу? Үе өнгөрөөчсөн байхгүй юу? Дууссан байхгүй юу? Ер нь төрчин их муу менежер байхгүй юу? Гэж. Хутлаа. Одоо элбэг доржоо Эрдэнэ дүүлдвэр дахиж 30 жил ажиллах нөөцөө тогтоолгоод явж байгаа. Тийм үү? Гэхдээ би биш. Одоо тэр мэддэг хүнээс нь асуул да. Би одоо хамгийн сүүлийн тоог нь хэлж байна. Одоо 30 жил ажиллах нөөц тогтоогод явж байгаа. Дахиад уу? Дахиад. Эрдэнтийн 49. Тэгэхээр ямар байна? Ингээд их хурл дээр орж байх юм ярьж хагаад одоо наа чинь 6 жилийн дараа цогсох гэж байгаа гэж хэлээд төвчд авцсан дээр байгаа үстэ. Ийм бил юм хийдэг усуд шүү дээ. Эрдэнтийн 49% яагаад Монголын ЗЭС компани авсан бол ягаа сайхан билег тэрийг их хурл мэдгэдэхгүй шийдвэр гаргасан бол гэж та боддог вэ? Хонгол ажиллаж. Хонгол ажиллаж гинүү. Тэгж штт. Наад бол чинь ингэж л дээрэм биен штт. Өөр юу хийдгийг. Хараа энэ юм штт юм хэсэглэн. Энэ Эрдэнтийн 49% өх авах тухай асуудал цаавал их хурлаар орно. Хоёр улсын хооронд байгуулсан гэрээ байдаг байхгүй юу? Тэнийг сайхан билег ганцаараа мэдхийхгүй. Тэгэхээр их хурлаар орох байхгүй. Тэгээ их хурлаар оруулахгүй шийдэжсэн шүү дээ. Хөл зөрчсөн байх үстэ. Энэ талаар сайхан бэлэгтэй нэг ярьслах хийсэн юм аа би. Ерөнхий сайдаас буусныхан дараа 49% ярьслах хийсэн байхгүй. Тэрнээсээ нэг жоохон хэсэг таслаад аваад ирсэн. Хүмүүс эргээд нэг үзээсэй гэж бодчихын. За. Би тэрийг тавиад хай да. За.
За хайчин гал гэж та энийг хэлээд байгаа юм байна. 6 сарын 13-нд энэ шийдвэр гарсан тийм үү? А тэгээд 6 сарын 23-нд Ташкентд гурван улсын одоо ерөнхийлөгч нар уулзах байжээ. Яагаад тэр ерөнхийлөгч нарын уулзалтанд зориулж 49% заавал Монголын ЦИС корпорацид ирсэн байх ёстой байсан юм? Тэр 23-ны уулзалт юураач холбогдлоо байсан юм? Ер нь бол хоёр улсын харилцаанд бол бид нар бол болцоог бол байнга ашигладаг. Байнгын чиглэлээр бол ялангуяа өндөр дээд түвшний уулзалтуудыг бол аль болох үр дүнтэй ашигтай байх талаар бол хаанаас бол чармааж ажилладаг. Тэгэд энэ болцоо бол ингээд хоёр улсын бас тэргүүн уулзаж байхад нааныг асуудал шийдэж энэ болцоог Оросын тал дээр бид нар бүтээгээд ирлээ. Тэгэ энэ асуудлаа одоо ингээд харах хэрэгтэй л дээ. Өнөөдөр яг төрийн ямар албан тушаалтан, ямар компани эсвэл хин нэгэн хүн юм уу байгууллага одоо Эрдэнтийн 49%-ийг Монголд авчрах талаар яриа хэлцээ сүүлийн жилүүдэд хийвэ гэдэг энэ асуудлыг бид нар харах ёстой байхгүй юу? Тэгээ Монголын компани өөрсдөө хөрсөлдөж байгаад олоод аваад ирлээ. Биднэрт бол цаг хугацааны хувьд ийм боломж байна аа. Монголд ирэх боломж байна. Энийг яагаад ашиглаж болохгүй юм бэ? Яагаад ашиглаж болохгүй юм бэ? А үндсэндээ энэ асуудлууд засгийн газар асуудлуудаа хурдан шийдээд энэ асуудлыг дэмжиж явж чадсан учраас энэ уулзалтаас өмнө 6 сарын 17-ны өдөр энэ асуудал эцэслэгдсэн байдаг юм байна. Яг нь хувийн компаниг бол би ойлгож байна. Хувийн компани бол өөрсөндөө ашигтай өөрсдийнхөө хийх гэж байгаа дийлийн төлөөл явна тийм үү? Таавал Монгол улсын ерөнхий сайд шүү дээ хувийн компанид огт хамаагүй байх хэвээр. Гэтэл яагаад тэр Ташкентд болох уулзалтын өмнө энэ асуудлыг шийдэх ёстой болсон юм? Тэр уулзалт ямар ач холбогдолтой юм? Таны тэр уулзалтын өмнө энэ шийдвэрийг гаргах гэж хэн шахсан? Ямар нэг шахсан хүн бол байхгүй. Тэгээд хоёрдугаар энэ боломж бол асуудал энэ 6 сар шийдэгдэх боломж байна л гэдэг ийм зүйлтэй. Дараа нь бид нэгийг батлсан зүйлээ авчраа зөвхөн танай компани авах болцоотой юм уу гэдэг энэ зүйлээ гаргаж иргэсэн. 6 сард тухайн компани бол гаргаж авчирч өгсөн байхгүй. Орос технологи компани одоо хариуцлагатай албан тушаалт нь нэгдүгээр албан тушаалт нь бид нар бол энэ асуудлаар Монгол улсын засгийн газрыг оролцуулаад хэн нэгэн итгээдтэй урд нь бол яриа хэлцэл хийж байгаагүй цаашид хийхгүй. Харин энэ гэрээ хэлцлийг одоо хийвэл болцоо бол байна гэдэг энэ бичгийг бол авчирч өгсөн. Тийм учраас засгийн газар бол цаг алдахгүй энэ шийдвэрийг бол гарах шаардлагатай гэдэг ийм шийдвэрийг бол гаргасан ба. 6 сарын 13-нд асуудлыг шийдээд 23-нд Ташкентд болсон гурван улсын тэргүүний уулзалтын дээр одоо протокол өгч нийтэд зарлах ёстой гэсэн ийм юм яваад байдаг. Сайхан билэг болохоор хэн ч намайг шахаагүй гэд зөвхөн өөр дээр аваад байгаа шүү дээ. Энийг шахсан хүн ерөнхийлөгчээр ажиллаж байсан элбэг дөржгүй байж болох уу? Болно. Ер нь сайхан бэлгийн засгийн газрын гарч ирээд, манангийн засгийн газрын гарч ирээд хийсэн бүх юм бол элбэг дөржин захиалгаар хийгдсэн. Би дахиад жишээ хэлэх үү? Сайхан бэлэг дөнгөж ингэж гарч ирчээд тагнуулын дарга сольж байгаа. Ариун сан гэдэг хүн байсан шүү дээ миний үед. Тий. Тэр хурцыг тавьчих. Тохурцэгд энэ төр авилгатай нэмчих орлогчоор тавиад баахан хүнийг ингээд элбэг дуржийн гар хөл болж маш олон хүний хэлмэг түлсэн юм ба. Эхний тавьчих. За за. Цагдаахаа даргас өлчиж байгаа. Аа тэгээ шүүхи шийдвэрийн даргас өлчиж байгаа. Ерөөсө гарчраа 5 хоног ингэж. Тэгээ нэг юм бодтаа. Алтан хоёг гэдэг хүн чинь арчсан намаа минь дарга байгаа юм. Арчсан намын засаг байсан юм зү шинжлэх засгийн газар. Гэтэл яхаара 5 хоногийн дараа бүх юм нь орон гараа иргэдэг юм. Яхаара 5 хоногийн дараа манангийн засгийн газар байгуулагдав. Яхаара тэр нөгөөт хууль хяналтын байгууллага бүтэрмхийн зүгээр солилдог юм. Тэгвэл хэний засгийн газар вэ? Энэ бол манангийн элбэг дуржийн инх болдгийн засгийн газар. Би шууд тэгж хэлнэ. Одоо манайхан нэг за бид нар чинь алтай байг тэгээд дараа сайхан бэлэг 4 жил барил юу инээдтэй л юм боцсоо. Төрцөц одоо өөрөө нэг нэвтрүүлгийнхэнд энэ аваар утаман ингээд нэг юм ярьваад бүгд төрцсөн баг. Энд тэгтээ өнөөдөр бол их чухал өдөр би нэг юм мартах гэж байгаа юм байна. Өнөөдөр 12 сарын 10-ны өдөр шүү Монголсоо. 29 жилийн өмнө манай Монголын ард түмэн тэр дотроо манай Монголын ард аймаар юм гоё ихтгэлтэй, бартам, нүүрэндээ баясалтай. За энэ нийгмийг чи бид нар өөрчлөөд ийм сайхан болгоно гэж зүтгэж явсан. Маш олон хүн өнөөдрийн энэ өнөөдөр үзсэнгүү миний арчил болон барьцаануу би бас энэ баярын өдөр та бүхэндээ баяр хүргэх гэсэн. Тэгтээ хэдүүлээ энэ гажууд уусан энэ одоо зорилгоос нь өөр болгосон хитгэн хүний юм болгосон Монголын газрын дорх баялагийг идсэн эднэртээ
эцэг хүртэл дэмжиж хариуцлага тооцсон шүү. Би бол манай ардчлалын мянган мянган гишүүд энийг дэмжинэ гэж найдаж байгаа. Хүрэл сүхийн засгийн газар шудраг ясны төлөө тэмцэн гэсэн 60 тэрбумын хэрэгээр нь одоо энх болтыг огцруулна гэжээ сая үлдлээ шүү дээ. Чадах уу? Хүрэл сүхэд өөр ямар дэмжлэг хэрэгтэй? Тий. Ерөнхийдөө дэмжлэг бол чадах уу? Чадах шүү. Одоо нэг ялгаатай байдал байгаа шүү. Манай засгийн газрыг огцруулж яхад чинь тэр үеийн хурлын дарга ерөнхийлөгчөөр ерөнхийдөө нэг талтай байсан. Хоёр хүний өдөөс ганцаар үүсэх гээд тэгээ хөнилж шүү. А одоо бол ерөнхийлөгч ингээд зөв байр суурин дээр шудраг үнийн тал зогсвол бас боломжтой. Хүрэл сүхэд бодит дэмжлэг бол чадах. Бол чадах ёстой. Чадах ёстой байхгүй юу? Дуртад өгөөдэй биш чадах ёстой. Наад монголчин дууслаа шүү. Өөр их хурлын гишүүд одоо оюун эрдэнэ тэргүүтэй гишүүд. Уу яг их хурлын гишүүд нэг л юм ойлголцмоор юм шиг байли. Минийхэр бол. Би ээч гэсэн тэр үед нэг ардчилсан нам царайлал бас их үзэлцдэг байсан байхгүй ардын намын хэд мэд тэр чинь үлгэрийн байл ш. Танаа тэр чинь тэр танаа талын танаа тал манаа талын манаа тэр очно ойлгохтой болсон шүү. А одоо би нэг юмыг л харин ингээ ялгаа хэлж чадна. Газрын дорх баялаг эзэмсэн хідэн нөхтүүд бол танаа намд байгаа шүү. За манаа ч бас зарим нь байгаа. Тэд нар чинь нэг тал шүү. Одоо хэдүүл аль аль тал ойлголцож юм яри. А тэгээд бусд нь бол нэг тал шүү дээ. Ингээд ойлголцохгүй болохгүй. Одоо жишээлэх юм бол би түрүү хэлсэн. Тэр Дэнзин гэдэг залууг шуран гиндангаар тамалж тэр залуу айлыг амьдын хагцанд учруулсан юм бол энэ номтой юу байхгүй. Номтой юу өнөөдөр цагаан суургын эзэм үздэй. Энийний эзэнч гэж байх үү? Зүгээр энэ Монгол ард түмний байлгыг л авцсан л байхгүй. Энэ ч хийдтэй ч аваас аав нь л авцсан. Аав нь яаж авсан? Тагнуулд ажиллаж байхдаа мэдээлэлтэй хүн байсан. Тэгэл компани байгуулж гараад тэр үеийн ерөнхий сайд бас бидний шиг л нэг юм зөвлөх мөвлөх болгоод ингээл. Тэгэл баахан лиценз тууцсан. Тэрнийхээ дараа энэ хүүгээ хоёр удаа тагнуулд ажилуулж мэдхгүй одоо янзлж мянган мянгас. Тэгээд намайг бас ингэж идэв. Queen Alto-ийн нөхөр ерөнхий сайд байхдаа цагаан суургын ордыг ордын 34% эзэмших ёстой үстэй Монголын төр тэрнийг нойл болгосон гэдэг байхгүй байхгүй. Би тийм хийгээгүй. Мөн хэлсэлээ. Би бол хүүхдийн нэг юм дүн чинь гэж. Энэ олон нийт, энэ ард түмэн, энэ Монгол улсын төлөө байлтай. Хизээ Монголын түүхэнд Монголын ерөнхий сайд ардны хэсэг мэдсэн би. Биш ойлгохгүй. Тэгэхээр манай засгийн газар дээр ийм яриа боллоо. Маш ерөнхий сайд энэ цагаан суургын ордын 34% төрд эзэмших хэвээр хуулиар. Гэхдээ ер нь ингээд энэ оюу толгон молгыг харсан чинь 34 чинь бүгэн гай юм биш үү? Гэхдээ энийг тэгээд нэг нойл мойлоор нөхчүүл яасан юм? Хөө тийм байхгүй шүү. Үй, одоо бүр алах нь. За 34% наа. Тий. Нэг алтын өч 34% номтой бэлгэлэх юм гинэ. Гэтэ олон юм донгосоо. За 34% бичээд би их хурлд оруулж байгаа. Үрдүн яаж гарч ирэх юм мөнгө хэсглэ. Их хурл дээр 34% нойл болж гарч байгаа. За одоо эндээс та нар энэ Монгол улсын эзэн хэмбэ гэдгийг аваад. Ойлгосон? Аа. Алтыг бас тэнд чинь төвчгнээд 34-өөр нь оруулж шít. Их хурлын 76 дээр оруулаад бүжгнүүлж яагаад 34-ийг 0 бол гаргацсан. Яг дахиад ийм хулгай хэлэх үү? Одоо тэр Элбэгдүр цагаан нарын хийгээд байгаа ачт ихтгэл үний кампань байгаа үстэ. Овоолгон дээр босцсон. Тэр чин төрд бас 30 биш төр биш Эрдэнэтэд 34% өгнө гэж гэрээ хийчихэд тэрний бас алга болгоцсон. Гэхдээ болилтой уулуулаар нийддгээ болилтой. Авалсан шарагын хүртэл идэдэг үү? Үлдсэн шарагын хүртэл идэх юм ямар ханж чаддгүй юм ди энэ ч удаа. Ингээч яах вэ чи Монгол бас яаж хөгжих юм? Элбэгдэрж өөр Монголын төрд ямар гай тарьсан бол? За одоо хүмүүс уулах гэдээ яах вэ? 1000 гай тарьсан яаж шиг таа. За за тэгвэл хоёул хүм болгоо байлаа. Та ер нь Монголын төрд хэрэг гай тарьсан бол? Би юу? Би бас ер нь бодоод байхад бас яст тултал нь үзэж чадаагүй юм шиг байлаа шүү. Би тэр нэрээ бас жаахан гай болсон бол одоо ингээл цагаан зүрийн 34-ийг алдцсан гэж сүүж штий. Би гонжихнаа л тий.
Тэр нэг ач дэхтийн 34-ыг алдсан ч гэх шиг. Дубан гэрэг тавиад тулсан. Тий, дубан гэрээ ингэсэн гээл ингээл ингэхээр надтай яг би шууд хийгөөч гэсэн надтас миний юу байгаа хаад. Одоо хүчин чадал, тэмцэл олон юм бас тутсан баг. Танай засгийн газар хамгийн их мөнгөтэй засгийн газар байсан. Тийм үү? Тийм, мөнгө босгосон. Чингис бондыг босгосон. Дээрээс нь хамгийн их үр тавьсан засгийн газар. Биш ээ. Одоо бүр гүтгчлээ. Үр тавьсан. Чингис бондын үр чинь. Үр тавьсан чинь урдталаас ирж байгаа үр байхгүй юу? Нөгөө нэг хүмүүс төгсөн сая төгрөг сарын нэг 20 хэдэн мянган дараасан мөнгө. Дараасан мөнгөнүүд чинь бол урдталаас ирчихсэн. Яахаа өөрөө ирчихсэн. А тэр өрн дээр юм хийх боломжгүй байсан учраас олон улсын зах зээл дээрээс бонд босгоод бид нар бол бүтээн байгуулалт хийсэн. Дүр зураг нь харагдчихэв үү? Бондын мөнгөөр баахан тоглосон эрүүгийн хэрэг үүсгэсэн. Тэгсэн. Сая одоо шинэ сан газар гарч ирээд. Намаг тол. Тэ намаг толгойлж байхад засгийн газрын тэргүүн байхад бондын зөвлөл гэж байгуулад элбэг дурж өөрийнхөө цагааныг оруулад их хурлын дараа өөрийнхөө отхыг оруулад байнгын хорооны дарга нар оролцоод бондын зөвлөл ажилласан. Шинчиллийн засгийн газрын үед гарсан бүх шийдвэр бондын зөвлөлөөс гарсан шийдвэрүүд байгаа. Нэгдүгээрд. Хоёрдугаар тэр төслүүдийг санхүүжүүлэх хэсгийг хөгжлийн банк шийднэ. Манай юм маш ойлгомжтой. Тэнд одоо энэ өөрхийн нэр нь олон гарах гэдэг энэ макийн нөгөө нэг цемент үйлдвэрийг санхүүжүүлсэн 100 гаруй төрөөм төгрөг гарамжаагаар бас нэг шин байгаа хэвчээ. Тэдний цемент үйлдвэрийг санхүүжүүлсэн. Тэр үед бол би юу гэж бодож ирсэн гэж. Манайхан бас дөрвөсөөр та одоо нөгөө намын хүнийг санхүүжүүлээд байна. Би тэр болил та танаар. Монгол улс шүү дээ. Гаднаас цемент авсан дурвал энэ нөхрийн дутуу босгоцсон юмыг нь бол гүйцэтсэн зөвшөлтэй гэдэг бодлого байсан. Яг энэ сэдвэр ер нь тусгайлан ярих хэрэгтэй. Тусгайлан ярих бүр их асуух юм их байна. Тий. Энэ бол өөрөө маш том сэдв байна. Том сэдв учраас би одоо нэвтрүүлэг дуусж байгаа учраас их төгсгөлд нэг том сэдв рүү орж явна. Тэгин ч юм бол тусгайлан ингээд бүр ингээд сурвалж агч нар ингээд суугаад одоо тэр бондын зарцуулалтын дээр ажилласан хүмүүс нь суугаад үнэн зөв юм ярих хэвээр. Ер нь бол нэг нэвтрүүлэг хийчихэр л юм байна лээ. За дахиад нэг асуулт байна. За сая ингэж жидүү гэдэг асуудал гарч ирлээ. Энэ дотор тарилын эрхлэлтийг дэмжих сангаас 2013 онд 7 жилийн хугацаатай 750 сая төгрөгийг Хаан Жимсд SBT гэдэг хөвцөт компанидэр зээл авчээ. Хугацаа 20 онд дуснаа гэ. Энэ үнэн үү? Энэ эргэн төлөвдөж байгаа юу? Та одоо хаанаас авсан мэдээлэл ярьж байна? Зүгээр ингээм юугаар вебсайт материал гэсэн. Би одоо хүмүүсийн хамгийн их шеэрлсэн одоо их дургуутлаа илэрхийлсэн мэдээллийг авж байна. Тийм учраас үнэн үү? Нэгдүгээр. Би энийг бол цагдаад өгөөд хэрэгөөсгүүлсэн явж байгаа. Одоо шүүхэд өгсөн байгаа. Энэ удахгүй одоо хэлс хэрэгт гүтгсэндээ торгул шийтгэл хүлээнэ. Тийм үүнд огт үнэлэхгүй мэдээлэл юм уу? Удлаа. Ер нь бол ингэдэж штэ. Өөрийнх нь нөгөө уулуулаар идсэн юм дарахын тулд ойлгож байна уу? Тэрнтэй төсөөтэй болох гэж маш их оролддог. Вэ хөөш би одоо 10 оноос хойш 8 жил хамаг байдаг юм уу? Хуулаа төнхүүлээд чорон гэндингийн чинь хонгол монголын бүх хаалгын татж үзэдэг явчлаа. Одоо тэг юм байсан бол хийчих нь үстэ. Илүүхдөөс тийм үндэг юм бол хаан байхдаа юм хийхгүй эсэ. Надад тийм байхгүй. Тийм учраас наадах чинь юмыг саармагж болох гэж дандаа нэг иймэрхүү хийдгийг. Илбэг дөрч шиг иймэрхүү улс төрч за би энх болдогч усыг тэр замаар явна гэж бодоод байгаа. Ингээл том том хэрэгүүтэй холбогддог албан тушаалаа өгөөл тэгэл ингээл зайлс хийгээл домогшоол явчихдаг л да. Тэгэхээр энэ илбэг дөрч гэдэг хүн дээр энх болд гэдэг хүн дээр тодорхой барьж аваад яг ингээл хэрэг үүсгэж шалгах тийм юм бий юу? Бага штт. Та дурд та. Би бол энэ бүхнийг домгол гэж бодоод байна. Тэрнээс одоо яг эрүүгийн хэрэг үүсгэ барьж аваад шалгах юм. Намаг дээр авилгалтай нэмцэх газрын дуудаал янз бүр болохт би хийсэн шүү дээ. Аа сайн байна. Та нар бол намайг сайн шалгав. Тэр элбэг дурж бас шалгав. Одоо тэр элбэг дурж энэ төрөө чи нөгөө овоолгон дээр нь хүртэл юм хийж шүү дээ. Тэр нь шалгав. Жилдээ тэр эрдэнтэс идж байгаа мөнгө шалгав. Үгүй ингэж шудрагс тогтсон байх үст. Үгүй тэгэд адилхан шалгаж. Яагаад та?
Ойшор нутн үзтэй. Одоо илүү дөрж байгаа шалгал гэж. Би ч бас самбраг учраас шалгал гэж байна л да. Адилхан байх ёстой л гэдэг ахгүй би. Тийм үн тед нар шалгаж харагдаач тий. Тэгээд эдний энэ хонглийн нэг амар муухай юмыг бас төгсөлт нь хэлэх л өстө. Яадаг гэж Сталин үед ингэж ирсэн. А тэр муу алт уугүй хүн байвал хэрэг нь олдно гэж хийдэг байсан байхгүй. Тийм. А энэ хонгил бол тэгж хийдэг. А тэгээ нөгөө хүн чинь нотолч чадахгүй шүү дээ. Тэр байтугай одоо биш ингэ хэлээ. 5-7 дээр одоо нөгөө Дэнзэн Батсүр нар гэдэг ингэ хэрэг боллоо шүү дээ. Тэгс нөгөө газар нь манай тохирол байхгүй гэдэг. Тэгэхэр хохирогч болгож байгаа. Би технологи ярьж өгнө. Аа. Би жаахан муу технологи харчлаа, муу юм боллоо. Ямар технологиор хийж ингэж? 5 толгойн захирлаар ажиллаж исэн залууг дуудаад авилгалаа нэмц газар. Аа. Чи хохирогч бол гэж байгаа. Тэгэхээр нөгөөдөл нь өмнө нь ингээд экспертиз гаргаад хохирол байхгүй ашигтайгаа гаргат дүнэлтэ гаргацсан юм байна. Тэгэхээр. Гэхдээ ингээд гарцсан шүү дээ. Хоёу чи наашраа. Танаа ах чинь тэнд нэг хэрэг толгочод байгаа шүү дээ. Мэдж байгаа юу гэсэн? Би мэдж байгаа. За тэгвэл сайхан хохирогч болоод хүрээ төрхөө. Тэгээгч. Тэр залуу надад өөрөө хэлсэн. Гомдол өчөөд ирж байгаа юм уу тэгэд? Гүгүй, тэр залуу ажлаа өгчөхөд над дээр ирээд би аргагүй нэрхэнд ахынхаа төлөө ийм ажил хийчлээ уучлаарай л гэсэн. Тэгээ яаж байгаа? Хохирогчгүй хэрэг хохирогч болгож байгаа. Гүгүй, нүүрсэн дээр Монголын ард юм харсан шүү дээ. 5 өдөр ингээл халтар царайтаас илүү бүгдийг нь хараа үзтээ. Тэгсэн. Хараад юу гэсэн? Баг нуурын хүний хилээ үзтээ. Та наатай хохирсон гэсэн чинь. Гүй юу л тохироогүй. Тэгэд гүй АТ-ийг намайг хохирогч бол гэсэн. Гүй энийт юм уу? Хүний амьдрал ярьж тоглож болд юм уу? Би бүх хэрэг дээр нэг нь гаргаж тавьчаад. Тэгэд ганс хүтэр ийс. Энэ тэг яагаад чамаа хохирогч гэж бичих юм гэхэд энэ үндэсний аудитын газрын шинжээч гэдэг хүүхэн. Үндэсний аудитын дарга байсан зангадыг элбэгдүүлж тавьсан. Зангад тэр зэрэгтэй тушаал өгөөд нүүрсэн дээр хохирогч бол. Йоо, энэ дэ юу вэ? Өтэй ард түмэнд ашиг гарцсан байхад компанид нь хохирол үүсгэж, хохирогчор оруулж иж хүний ялж шин. Энэ ото хонгил биш үү? Энэ аимшигтэй биш үү? Энэ аамир. Ха? Энэ аамир. Би маш олон жишээ мэдчихэ. Энэ бол аамир. Би энэ чинь ясмахаараа мэдрээд маш олон хүн нүс нулимсаар ингэ хатсан учраас би нэг үннээс үгүй яддаг. Би энийг л устгамаар. Хүмүүс нэг жаахан тийм хүн шиг амтэрмээр биш. Хэрэг хийгээгүй хүмүүс зүгээр л явах хэрэгтэй шүү. Танаа намын дарга Эрдэнэ саяг сонирхолтой шийдвэр гаргалаа л да. Одоо чинь Мигомбын энх болтын эсрэг бакууц зарлсан, засгийн газрыг овсруулахгүй санал өгсөн Батсандан гишүүнийг намаасаа хасчлаа. Болд дагаад би ичээд ийн гэд арчилсан намаас гараа явчлаа. Ингээ бүлэггүй болчихлоо. Энэ зөв шийдвэр үү? Та намын дарга байсан хүн. Таач ус энэ арчлын үйл хэрэгт анхнаас нь явсан хүн. Эн чинь нөгөө арчил юм уу гэж асуух гээд байна л да. Гэхдээ сайн нэг нөхөр хөөх ойнгол яриад хэлсэн шүү дээ. Баахан зодон болвол Мегон Бэнкулд хөрсөхөл гэсэн чинь дунд нь яасан бэ хөөх юм ана нам бүлэггүй болоо тасаа. Нөгөө хоёр нь хэвэндэ үлдсэн нөө. Нөгөөд нь хэвэндэ үлдсэн тий. Аа. Танаас үзэгчд ямар засаглал Монгол улсад тохирох вэ гэсэн асуултыг их асууж өгөөч гээд байгаа бололтой байна. Оо, эдгээр чи намайг гол ярьцсан байлаа. Гэхдээ энэ алт тэгтээ намайг нэг жаахан ингэж хатгаж. Гэхдээ юм алт үгээ чи овоо юм гэсэн чи нөгөө баттулгаагаа дагаад ерөнхийлөгчийн засаг дэмжид далдаацсан гинэ гэж. Тийм байхгүй. Би өөрийн бодолтой, итгэл үнэмшилтэй тэрэндээ хатуу яж чаддаг хүн. Би юу гэж бодож байгаа вэ гэхээр өнөөдөр Монголын парламент, Монголын засаг төр үнэхээр олон төрний итгэл даахаа болжээ. Энийг тараахан зөв гэдэг дээр би тараахан зүйтэй гэж боддог. А тэгтээ тараачхад ерөнхийлөгчийн засаглал тогтооно гэвэл тийм байхгүй гэж би хэлдэг. А энэ парламентийн засаглалаа жаахан өөдөн татаад яваасаа л гэж боддог. А танаа намын дарга Эрдэнэтийн 49% өмгөөлж хамгаалаад яваад идэг элбэг дөрчтэй адилхан гэдээ та бас нэг нөгөө самбардах биш нөгөө багшаар ажиллах юм дээр хэлсэн. Тэгсэн. Ер нь намайг нэг Эрдэнэтэл хэрэлдүүлчих гэдэг нэ тэ. Тэгтээ би байр суурь хэлсэн. Наад чинь шин юм бишээ. Мөн байсглаа. Манай намын даргын сонгоо болж байхад 51% гээд юм яриад идэг юм. Манай Эрдэнэ дарга би тэгэхээр 51-ээ чар тэр 49-ээ чар л дээ.
арай ингээ явж байгаа манай нам сүултээ арай 49-ийн нам болчих юм биш байгаа. Би тэгж л хэлсэн. Миний байр суурь бол хатуу. Тийм юм уу? Би тэгж хэлээд. Хойлонгийн л ярилтаа тийм. Ялангуяа 49 ярилтаа. Би 49%-ийг сонирхоод байгаа нь 49%-ийн тухай нэвтрүүлэг хийх боломж надад гараагүй байхгүй юу? Одоо тэгээ харин нэвтрүүлэг хийд юм уу гэд ингээд чинь таныг ам алдуулалаа юм л да. Би ч одоо мэдэх чадах юм аа бүгдийг хэлж байгаа шүү дээ. Тий. Болохгүй байгаа юм бол үнэхээр одоо дургуус илэр хэлж байгаа шүү дээ. Яах юм бэ энэ артам чинь? Тэгээ Монголын төрмөө менежер газрын дурх баялаг нь хөвд очих ёстой. Цөөхөн хүний гарт очих ёстой. Би ийм юмны төлөө яваагүй. Монголд харин дундаж давхаргыг бий болгомоор байна. Яавал хүмүүсийн гар дээр 5-10 төгрөг үлддэг болох вэ? 8% зээл тэгжил хийсэн шүү дээ. Орон сууцны 8 яаж 16% хөөтэй зээлээр Монголд амьдрах юм бэ? Орон сууц судалдаж аваа. Энэ 8 болгоё. Нүүрс үнийг багасгая. Шатхуун үнийг харьцуугаа тогтвортой барья. Эн чинь ямар нэгэн артуйг хийцгийн багшийн хийж байгаа юм биш. Дэлхийн даяарын хийдэг. Өдөр өнөөдөр ганаас бензин үнийн бичигд эсвэлсэж байгаа юм шүү дээ. Энэ чинь зохицуулдаг мянган арга байдаг. Амьд хүн бол арга та. Аргалын гайгүй цогтой. Гүт титгэж хайчцیں۔ Яагаад хүний төлөө юм хийх болцсныг юм бэ? Яагаад хэдэн лицензийн төлөө хоёр нүдэ ухаа төгс буцахгүй өчнөд чинь хүний амьдралыг алхаас буцахгүй болцсон юм ямар сонь нийгэм бэ? Зэ баярлала танд. Нэвтрүүлэг ерөнхийдөө дууссан. Гэтэ би энэ бэлдсэн юм аа нэг үзүүлчмээр санагдаад байна. Би таны танд болоод танд холбогдсон хитгэн хүмүүс төр нэг юм төвөр хийж үтсэн. За би нэгэнт энийг их цаг хугацаа зарцуулж хийсэн учраас үзүүлчмээр санагдаад байна л. За 2013 оны 6 сарын 27-ны өдөр Цэвэр агаар сангийн захирал Хүрэл Сөхөд эрүүгийн хэрэг үүсгэв. 2013 оны 11 сарын 7 ерөнхийсэ Далтуу хуйгийн охин Саран Заяг Цэвэр агаар сангийн хэрэгээс тусгаарлав. 13 оны 11 сарын 28 маны бүлгийн ажлын Зөвлөг сайн жаргал энх баяр нар 50 тэрбумын багцаас 500 орчим саяг хууль бусаар зохицуулсан гэж эвлэн баг хурал хийгээд авилгатай тэмцэх газарт хандав. 12 сарын 6 манаас Улаанбаатар нарыг огцруулах төслийг барив. 12 сарын 18 ерөнхийлөгчийн өргөн мэдээлсэн давхар дээлэг хэлцв. Яг тэр өдрийн өмнө нийслэлийн прокурорын газраас Саран Заягийн эргийг төдгөлзөв. Дахиад ерөнхийсэд Алтан уугийн охин Саран Заяг ноцтой хэрэгт холбогдов гэж бичив гэл ингээд цаг хугацааг харахаар хэдхэн хоногийн зайтай. Би одоо энийг баг ингээд уншиж амжихгүй л байна л да. Одоо давхар дээлний хэргийг ярангууд Саран Заягийн эргийг прокуророос тэнийг сониг нашиг гаргадаг. Сони. Аа. Тэгэл давхар дээлийн жагсаал болонгууд Саран Заяг хэрэг үүсгэсэн гэл авилгатай тэмцэх газраас хэвлийн бах хурал хэлэгдэв. За тэрний дараа ганц хөр оролдол эхэлсэн байна л да. Ингээл мөнгөн туяаг бол дандаа ерөөсө 4-5 хоногийн зайтай, зарим нь 1-1 хоногийн зайтай. Тэр байхгүй таныг огцруулах, танаа засгийн газрыг огцруулах өдрийн урд өдөр нь прокурор болон авилгатай тэмцэх газраас хамтарсан мэдэгдэл хэлсэн байна л да. Гэ уншиж би бол амжихгүй зүгээр маш олон ийм түр хийж одоо үзэгчдэд үзүүлэх гэж бэлдсэн юм л. Махан уншлаа би жаахан бодиттой юм харуулчих. А за. Би бас үмиг яаж мэдхүү гэж одоо даваад ирсэн. За. Энэ юм. Одоо давхар дээлийн жагсаалга боллоо шүү дээ. За тэгсэн. Тэгэхэд энэ хараа та нар үн төлбөргүй. Үн төлбөргүй гэдэг ийм сонинг гаргаж тэр нөгөө жагсаалд ирсэн бүх хүмүүс тарааж байгаа. Энэ дээр намайг огцордго юм л дээ. Алтайгийн засгийн газрыг огцрох шалтгаан сайдуудын баяжсан ард түмний ядуурсан яг тэнцэн хөргөн дэнзэнгийн олын нүдэн дээр өндөр тушаал тавьсан ерөнхий сайд охноороо мөнгө завшруулах юу ч биш гэж юу алтан хуйг дахин цэцэг дуудагдана. Сайдуудынхаа давхар дээлийг одоо тайлж чадах юм бол арчилснаам үнэхээр ардчилсан гэдэг нь харагдана. Энэ одоо юу вэ? Бүхэл бүтэн сонинг намайг огцруулахд зориулж үн төлбөргүй ингэж хийчих. Дандаа таны тухай юм уу? Дандаа ингэ алтайгийн засгийн тушаалтгаан хийн. Сайд үдийн баяжсан. Энэ тэгээ хаанаас ийж тараасан сонь вэ? Монголын баян болсон шүү дээ. Үн төлбөргүйгээр энэ сонь хийж тараа. Монголын анхны үн төлбөргүй хамгийн олон хувь тарагддаг сонь гинэ. 14 оны 4 сард. Тэгээ дараа миний охины зургийг тавиад
энэ одоо хүнийг бол арай дэндүүлж байгаа ч гэдэг. Тэгэхээр энэ наадах бичлэг 4 сарын 10-ны өдөр жагсаал болсон. 11, 24, 22, 28, 5 сарын 1, 5 сарын 12, 6 сарын 5 гэл ингээл явчих чам л да. Ер нь ганцхан хэзээ барьж хийснийг санаж байгаа билүү? 2014 оны 7 сарын 29. Яах гэж 7 сарын 29-нд хийж байгаа? 8 сар бүтэн 29 сар бүтэн 20 10 сарын 1 чуулга эхлэхэд нөгөө хүн нь шоронд байж гин. Ингээд алт ууйг огцруулахад амар болно. Тэгж хийсэн. Тэгээд 11 сарын 5-нд намайг огцруулсан. Эдний хийж байгаа бүх юм төлөвлөгөөтэй зохион байгуулалт. Илтер хэн ярьч үнийг ярьлаа шүү дээ. Эдгэр Сингапурт очиж байгаад нэг сайхан жилийнхээ юм ярьдаг гэ тэ. Яг тэгж хийж байгаа. Эдгэр ер нь зөвхөн алт ууйг биш Монгол улсын их олон ерөнхий сайдар тоглож байгаа шүү. Одоо хөрсөхт ярьж хэлсэн тэр өмнө нь бас хин дээр тоглолт хийсэн шүү дээ. Инх хоёр дараа тэр. Инх хоёрыг хэргийг та арай тулан гэх гэж юм шүү дээ. Баримтчилсан. Тоглолт хийсэн. Одоо тэгээд эдний үүл эдсний хажууд тэр хүн тэгээ юу хийсэн юм? Одоо бас дахиад ард түмэнд гараад ялах юм хэрэгтэй шүү дээ. Дахиад ингээ бүх юм эргэж харах хэрэгтэй. Инх хин гэдэг хүмүүс ямар зорилгоор юу хийж чиг гэдгийг л дахиад нэгтлэх хэрэгтэй. Та бас ярилцлагач хийх хэрэгтэй. Би бол ийм гурван үе шаттай харддаг. Нэг нь бол тэр инкубатор үед энийг нэг хэрэгэлсэн. Дараа над дээр нэг хэрэгэлсэн. Дараа нь бат тулга болоод хөрсөх төр нэг хэрэгэлсэн. Энийг үе шаттай шүү. Тэгээд цаг хугацаа өнгөрөх тусам их боловсронгуй болж байгаа. Энх хоёрын он жилүүдийг та одоо санаж л байгаа. Хэвлийн эрхчлөө гэж байдгүй байсан. Талбай дээр жигсэж болдгоо л байсан. Би тэр үнэг өмгөөлөхгүй. А би бол ийм технологи явж байна. Технологи ярьж байна. Технологи л ярьж байна. За за. За баярлалаа. Цаг цав гарган манай нэвтрүүлгийн урилгыг хүлээ авч ирж ярилцсан. Танд баярлалаа. Бараг хонгил судлаач болсон байна та. Амжилт хүсье. За. Хонгил судлах яах вэ? Хонгил нурах хэвээр ба. Нурах жолоороо. За. За баярлалаа. Баярлалаа үзэгчтэй. Ирэх 7 хоногийн даваа гарагийн 21 цаг хүртэл эргэн уулзтлаа баяртай. Хүн бол өрөөлийн нутагт тагсч яргаж өөрийн нутагт мөтөн жаргадаг гэдгийг ойлгох ёстой. Хорондоо та хайртай юу? Гэхдээ та ямар сонирм асуудал юм бэ? Рин даспа хүний газар хийсч яхих хараад дил өрнөлмс гардаг. Эх орны хөдлөө хийж байгаа даа өвчүү хүн бас нэг хэсэг юм болов уу гэж өдөө би боддоо шүү дээ. Өлцөхөн гарам ахтан дээ. Боловсрол гэдэг бол зүйл бол зөвхөн мэрэгжил эзэмшигтэй техээр хэмжигдэхгүй. Хон бүд та хүмүүсийг яаж авардаг вэ? Гараараа авардаг юмаа гэж үгэд. Адс тавиад аварчихгүй гэсэн. Муу юм хичлээ. Улам муу болт юм бэл. Хинэч таних санжийн баярлого. Хоёр жиг болоод ажил өгөх гэж байгаа хүнтэй хэн өршөлдөх вэ? Цонгол монголч байхгүй болсон. Тэр дүн ордгоо юм. Хэд вэ? Наадах чинь өсрэл 500 үздэй. Зарим шүүгчийн данс нь сая доллар байсан шүү дээ. Манай улсын хүндэт авилахстай явах газаргүй болсон. Энэ амьдтай цэвцэн гэдэг чинь мөнгөтэй үнэтэй тэмцэж байгаа. Гэхдээ бид нар хизээч бизнес, хувийн бизнес ажиг хийж байгаагүй юм.